Эрхэм мөндөд үзэгчдээ бидний зүгээс бэлэн өргөдөг Баяр наадмын нэвтрүүлгийн шинэ дугаарыг үзэгч та бүхний хүртэл болгоход бэлэн болж байна. За энэ удаагийн дугаараа бид өхөн Өвөр хангай аймгийн Дөлгөөн хурд 36, за Нутгийн хурд дэмжих наадмыг одоо үзэгч та бүхний хүртэл болгоход бэлэн болж байна. За энэхүү Баяр наадам нь уламжлал болон зохион байгуулагддаг бөгөөд энэ жил 36 дахь удаага зохион байгуулагдаж байгаа юм. За Баяр наадмын үед хурдан мордын уралдаан, за үндэсний өвхийн барилдаан, за олон сайхан одоо хүндэтгэлийн үйл ажиллагаануудад зохион байгуулагдахаар төлөвлөгдсөн байлаа. За тус Баяр наадмыг нутаг орно гэсэн сэтгэлтэй тус одоо нутагт ажиллаж хөдөлмөрлөж байгаа за нэгэн үеийн залуучууд маань хамтран одоо зохион байгуулсан гэдгийг та бүхэндээ дуулахад таатай байна. За тус Баяр наадам бол Өвөр хангай аймгийн Зүүн Баярлаан сумын дэвшил одоо 6 дугаар гийн нутагт одоо зохион байгуулагдсан. За ингээд одоо дэвшлийн хөндөд төрж өсч хүмүүжиж олон салбарт бас амжилттай сайхан хөдөлмөрлөж ажиллаж байгаа одоо бас 30 гаруй одоо залуучууд маань гэр бүлийн хамтаар одоо энэхүү Баяр наадмыг хэвээнд итгэж одоо зохион байгуулж байгаа гэдгийг та бүхэндээ дахин дуулгая. За ингээд Баяр наадмын нээлттэй үйл ажиллагаа болсон. За нээлттэй үйл ажиллагааны үеэр тус Баяр наадмыг зохион байгуулж байгаа залуучууд маань бас тайзан дээр өргөдөн гарч минжлэгийг дэвшүүлж Баяр наадмыг одоо нээсэн. За мөн одоо энэхүү Баяр наадам төрөлгөөр одоо хүрэлцэн ирсэн урлаг соёлын одоо уран бүтээлчдийн хайдууны мэдчилгээ Баяр наадмын үзэж сонирхож байгаа наадамчин олны сонорыг мэлаас юм аа. За ингээд эрхэм мөндөд үзэгч та бүхэн нэвтрүүлгийнхэнд за Дөлгөөн хурд 36, за Нутгийн хурдыг дэмжих Баяр наадмын албан ёсны нээлттэй үйл ажиллагааг хүлээн авч үзнэ. Сайн байцгаана уу эрхэм мөндөд наадамчдаа. Өнөөдрийн энэ сайхан хар хурдаг шилжсэн хардаг өдөр Дөлгөөн хурд 2026 наадам маань өндөр үедээ дэлгэж байгааг хүлээн авна уу. Хурсан улсынхоо хураан дуугаар өнөөдрийн энэ сайхан наадмаа эхлүүлье. Нэгэн нутгийн сэтгэл ийсэн олон сайхан залуучууд ий санаагаа нэгтгэж өнөөдрийн энэ сайхан наадмыг жил болгон зохион байгуулж өнөөдөр 36 дахь удаага тахилах наадмаа эхлүүлж байна. Энэ сайхан Дөлгөөн хурд 2026 наадмыг зохион байгуулж байгаа нутгийн сайхан нэгэн үеийн залуучуудаа тайзнаа алдаршуулсан дуудъя. Баяндарчин Хамбатар, Ямбагийн Хамжоо, Улсёрийн Төмөрбаатар, Бачаадаржийн Пүрүдэрч, Сүхбаатарын Тотой, Бацүхийн Улций цаадад, Мөн сайхны Ширүү, Дамдан бүрвийн Наруу, Жаргадын Дондудэрч, Пүрүдэрчийн Улцийхүү, Батулдын Ганхойг, Иштэрчийн Отхумбямба, Тавгсөрөнгийн Вандандарч, Дангасрынгийн Дарч, Ганхойгийн Гамбатар, Батгэрлийн Ганхойг, Нацагдэрчийн Нямдарч, Юндэнбатын Баясгалан, Гандалгийн Хасуул, Намширийн Дарч, Төмөрбаатарын Жамц, Болдын Сонжид, Баатрын Жанчив, Товгийн Нямсүрэн, Намширийн Цэрнэдмэд, Ямнангийн Батсайхан, Цэнгөдийн Цовбаяр, Төмөрөгийн Доржидэрэм, Арднагийн Ямцэрэн, Болдбаатрын Ямдарч, Баталгэрийн Алтан гэрэл, Доржийн Бямбар гэсэн эдгээр сайхан залуучууд өнөөдрийнхөө Дөлгөөн хурд 2026-г амжилттай сайхан зохион байгуулж байна. Эдгээр сайхан залуучдаа халуун баярыг хүргэе. Ингээд наадамчин олондоо бэлтгээ дэвшүүлж өнөөдрийн Дөлгөөн хурд 2026 албан ёсоор нээж өгөх хэмээн та бүхний өмнө Бацүхийн Улций цаадлыг хүндэтгэн орж байна. Сайн байцгаана уу нутгийн зан олон та бүхэнд энэхүү сайхан нар уурдагширсан Дөлгөөн хурд 36 дахь жилийн энэхүү Баяр наадмын мэндийг дэвшүүлье. Та бүхэн маань сайхан туслаж байна уу? Ингээд энэ жил нэг үеийн шилжүүлсэн сайхан 32 залуучууд зуны адаг сарын шөнийн нэгний бар өдөр энэхүү сайхан наадмаа өнөөдрийн азарган насны уралдаанаар эхэлж ийхүү сайхан эхэлж байна. Тэгээ та бүгдээ Дэнж хотод дэлгэр сайхан наадмын үлзийтэй ёроолыг өөдөөд нь өргөн дэвшүүлье. Энэхүү Дөлгөөн хурд 2026
нутгийн урд дэмжих 36 дахь жилийнхээ наадмын арга хэмжээг нээснийг мэдэгдэе.
хөлгийн дахиан ургийн үзүүр салхин дэсгэрнэ уулын уугийн усан согсороо рун тавг шүргэн байна атомын дэсэрэ сайхан байна адуу чимли жаргаж явна өвсөн хадуурсан харбана уулсын дондар улахан байна тулгай сайхан зоосортоо дүмэн агтэн гарган байна атомын дэсэрэ сайхан байна адуу чимли жаргаж явна жармай тодроо Монгол асар дайраг шуугч хурдан нэг шагшилна хоёр үнцэд уулын дайчин төвд мөрдөнэ холын босоо тодорсон их мандан хөлгүүдэ битэн төгсөр уурно яаж мөрдөө чижээ эрдэх хөлгүүд арих түрүүн магнаач хурдсан их мандан утгийн хурд хурсан нар зуян дээр их атуны салхик нэ оин шин тосбэсинсэ их мандан хөлгүүдэн их гомын хурдаго Şarlamın rude dille bu Bunun işine Bunidon nasa Mini zulkini gamsan Dilmin tarma şargına bu Bunun işine Adonidon nasa Mayonagı sarma şargının rude dille bu 명랑은 시도든 군이동 나사 미니 술기니 감성은 들리니 더러워 잘나고 Saydıkça soğudum kurduğuna Çarguna pinstik mörmine ko İktidara yansadık istedara değişmedik hep sürgümandan Uğrıkçı kurradan kulegimin o
За ингээд Дөлгөө урд 36 наадмыг маань нутгийн унган нутгийн залуус 32 залуус маань нээж энэ сайхан наадмыг ингээд зохион байгуулж байна. За энэ 36 жилийн өмнө энэ сайхан наадмыг ер нь анх санаачилж ер нь байсан нутгийн ахмадууд, буурлууд тав хүндээ бас маш их талархснаа илэрхийлмээр байна. Энэ сайхан наадмыг бас буугагийн таслахгүй бас үргэлжлүүлж авч явжсэн, оролцож наадмыг хийж байжсэн бүх хүмүүст бас талархснаа илэрхийлмээр байна бид бүхэн. Тэгээ энэ 32 залуус ингээд энэ баяр наадмыг нэг өдөр бас зохион байгуулад дуусчих биш. Энэгээр өргөн хүрээгээр нь авчид бол маш их агуулгатай юм байна. Найз нөхд болж байна. Эндээс бие бинийгээ таньж байна. Нутгийнхныгаа мэдэж авч байна. Гэх мэтчлэн ер нь дурдаад байвал зөндөө сайхан зүйлүүд байна. Тэгээ дахин хэлэхэд ер нь энэ наадам бол бидэнд маш том өв соёл ер нь юугаарч үншүү тийм сайхан зүйлийг ер нь биднэрт үлдээж байгаа юм байна. Одоо тэгээ би үүнээс хойш бидний дүүнер, бидний үр хүүхдүүд ер нь цааш нь тэгээд өшөө олон залуусаас хийж өшөө өргөн дэлгэр болох байхаа гэж бодож байна. За бүгдийн сайхан оруулаад. Ирж шүү андаа. За дөөрөм дуудаа. Хоржиг дуу. За тэр. За энэхүү эрх мөнүүд үзэгчтэй жогоор тавраа. Өрөнгө аймгийн одоо Дөлгөө хайрхны урд 2026 нутгийн урдыг дэмжих баяр наадмын хурдан газар гараа зурсан. Өвөр хангай аймгийн Тарагцсан аймаг алдардааш Бэхбатын бас хоёрын хайр газар хамгийн ардар эргээд нэвт туулж байгаа газар байна даа үзэгчтэй. За энэ одоо Говьсүмбэр аймгийн Сүмбэр яач Базарсатын Дэмэн жаргалын унган адуу. За ийм одоо урдаа азар гараад ирсэн маань. За өнгөн дээр шараг хазаа азар гарч ирсэн. Өвөр хангай аймгийн хайрхан дудаас байж даш дондын мөнгө гэдэг одоо урдаа азар сум аймгийн ордгийн жанртай олон наадмуудаа иргэд төрсөн. Базарсатын одоо Бадарсад гэдэг одоо хөвгүүд одоо онцсон байгаа. За яг одоо энэ нэг 5 хазаа азганд хавцаад ингээд юу шүү. За ингээд өнгөний азгнууд бол одоо өнгөн дээр одоо гарч ирсэн. Нааглаар одоо жоох хойр дээр 38 дугаартаа урдааны зондуудаа борцсон хээр азар одоо гарч ирлээ үзэгчтэй. За энэ хайр зарцуул Өвөр аймгийн зүүн баяраас хойш Батбаатарын Цэрэнбаатарын одоо урдан хайр азар хамгийн нааглаар одоо гарч ирсэн ба харагдаж байна. За мөн одоо 118 дугаартаа урдааны 418 дугаартаа урдаанаас Өвөр аймгийн Тарагцсан аймаг алдардааш Бэхбатын бас хоёрын одоо хурдан хайр азар өнгөн дээр одоо гарч ирсэн. 38 дугаартаа урдааны зондуудаа борцсон хүрээ азар бас өнгөнд хүрээ азар гарч ирсэн. За энэ Өвөр аймгийн 12 хэсмийн хойш Хөрвийн сумыг одоо хүрээ азар бас энэ хайр азрын саалтар одоо гарч ирсэн ба харагдаж байна. За дахиад жоохон хойш дарын азрууд одоо гаруул юм. За хоёр дээр бол одоо шар галзан даштомын мөнгөтэй одоо урдан шар галзан азар гараад ирсэн байгаа. За 5 дээр 115 дугаартаа урдааны зондууд мордсон хээр азар одоо гаравчлаа. За Өвөр аймгийн Баян гусмын аюурын бачаарлын одоо урдан хээр азар энэ жил одоо аймаг сумхамын одоо дайр төрөөс одоо 6 дээр 157 дугаартаа урдааны зондорсон Өвөр аймгийн Баян гусмын Батулган Батшгийн одоо урдан хазаа азар гарч ирсэн бол 8-ын бүрэн дээр 52 дугаартаа урдааны зондууд мордсон хүрэн азар бас нэлээд ширэг хөлтөө гарч ирсэн. За наад азруудаа за арын азрууд нэлээд ширэг гарч ирлээ. Хамгийн наадаар битүү нэмнээдээ урдан хээр азар одоо уршилд авчихтай. За энэ одоо Өвөр аймгийн Санцмгийн яаж Цэрэн сүрэнгийн Цэрэн дэржийн одоо урдан хээр азар одоо уршилж байна. Уушлахгүй шүү. Наад азруудаа сайн харуулд одоо уршилж байна. За энэ дундуудаа хазаа азар гарсан Өвөр аймгийн Тарагцсан сумын алдардааш Чулуунбаатарын Данаажийн одоо урдан хазаа азар одоо гарч ирсэн ба харагдаж байна. За мөн одоо хамгийн заалаар одоо нэг хүрэн азар одоо гарч ирсэн. За жоох хойшлоод ингээ арын азруудаа харуулчаад тэгээд одоо уршилнаа. За газрын одоо олон сайхан одоо зурсан 109 дугаартаа урдааны замд одоо мордсон хүрэн азар бас одоо гараад ирсэн байгаа чинь. За яг одоо ингээ архаас харуулад ингээ уршилжоо. 109 дугаартаа урдааны замд одоо мордсон хүрэн азар бол за Өвөр аймгийн Тарагцсан байж Мөнхбаатарын одоо хүрэн азар усын дундууч байна. За энэ 22 дугаартаа урдааны замд мордсон зээр тазар одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. За энэ одоо Өвөр аймгийн зүүн баялаас маш долмын сумын алдартай долмын мягмар чулууны одоо урдаа азрах. За энэ одоо сум орнуудад олон наадамд айр төрж ирсэн. Энэ одоо урдаа явуулж байгаа азруудын хамгийн өндөр настай азар бол энэ одоо долмын мягмар чулууны одоо хүрээ азар баг шүү дээ. За энэ бүх азрынхаа дээр ойртоод одоо авшиж байгаа. За хамгийн цаглаар 109 дугаартаа урдааны зондорсон Өвөр аймгийн Тарагцсан аймгаш Мөнхбаатарын одоо урдаа азрууд үзэгчтэй. За уяаж одоо Мандахын Балжины одоо уяаж сайдхан таруулж урж байгаа. Таалтын Чулуунбаатарын Данаажийн одоо урдан хүрээ азар одоо авшиж байна. За энэ бүх азруудын ар дээр бол одоо энэ Өвөр аймгийн Санцмгийн яаж Цэрэн сүрэнгийн Цэдэн дэржийн одоо хээр азар одоо авшиж байгаа бол энэ дөрвөн азрын өнгөн дээр 157 дугаартаа урдааны замд домордсон Баян гусмын гаш Батулган Батшгийн одоо урдан зээр хазаа азар ба мөн одоо сайн сумар нутгийн чанартай олон наадмууд одоо хайр төрж ирсэн. За энэ 5-6-гийн хазрыг одоо харуулад одоо авширлаа. За энэ хээр азар бол 115 дугаартаа урдааны зондорсон мөн одоо Өвөр аймгийн Баян гусмын гаш Бачаргалын одоо сумын алдартай Бачаргалын Одхээр гэдэг азар байгаа шүү дээ. Сартай азар бол Одхээр азар. За энэ бүх азруудын өнгөн дээр 38 дугаартаа урдааны зондууд мордсон
За өөр ханга аймгийн 10 ихээс маш Пүрвийн сумын одоо урдан сартай хүрээ азарга байгаа шүү дээ. Сартай хүрээ азар бол өнөөдрийн баяр зингэд наадмын төлгөөр 2026 оны баяр наадмын хурдан азаргны уралдааны 4 удаа гараад ирсэн. За 5 дээр бол одоо ОТГ-ээр одоо орж байгаа. Өөр ханга аймгийн Баянгол сумын үеч аюурын сумын алдарт үеч аюурын бочиргын ОТГ-ээр азарга 5 дээр одоо орж байгаа маа. За ингээд төлгөөр 2026 өнөөдрийн их баяр зингэд наадмын хурдан шандаас азарны уралдааны хөдөлж ордож байгаа 3 азаргыг одоо харуулъя. За ард дээр нэг дараад яваарай. За хамгийн цаатлаар шар галзаа азраг одоо уршиж байгаа. За энэ азраг бол одоо Үранга аймгийн Хайрхан Дулаан сумын аймгийн алдарт байч Даштондын мөнх кадрын одоо урдаа азраг шүү үзэгчтэй. Үранга аймгийн Тарагц сумын аймгийн алдарт байч Самдан цоодлын мөнх кадр одоо уяа солигон тааруулан өржүүлж байгаа. Базар сад гэдэг хүүхэд дуудсан. Өнөөдрийн одоо төлгөө урд 2026 баяр наадмын хурдан азрагны уралдааны 2 дээр удаа гараад ирсэн. Одоо уршиж байна. За хамгийн наадлаар 38 дугаартай уралдааны зам одоо урдсан хурдан Хээр азраг одоо уршиж байгаа. За Хээр азраг бол одоо Үранга аймгийн зөв баярлсан байж Батбаатарын Цэрэнбаатарын одоо сумын алдартай одоо урдан Хээр азраг. За сумынхан баяр наадамд одоо 3-4-тэй ийм одоо урд азраг шүүн үзэгчтэй. За Цэрэнбаатарын Санжаа дам гэдэг хүүхэд одоо унцсан одоо уршиж байна. За жоох уурсаа зэрэгсүүлээд одоо дараалаа. За ингээд төлгөө урд 2026 нутгийн урдыг дэмжих өнөөдрийн их зингэл баяр наадмын хурдан азрагны уралдааныг Үранга аймгийн Тарагцмын аймгийн алдарт уяач Бэхотын ус хоёрын одоо авраг Хээр азраг хөтөлсөн байгаа харагдаж байна шүү үзэгчтэй. Соёолын өрөө Үранга аймгийн баяр наадамд 2024 онд төрүүлсэн. За жоох урагшлаад 2025 онд Үранга аймгийн баяр наадамд төрүүлсэн. За өнгөрсөн жил одоо мөн одоо Үранга Баян онгор аймгийн Шигшмэл хотод одоо очиж төрүүлсэн. Автоврын 100 жил төрүүлсэн гэдэг. За энэ одоо азраг бол одоо энэ жил 8 тай одоо урдаа азраг байгаамаа. За ингээд өнгөний 3 азраг бол одоо нэлээд ширэг хөлтэй гарсан. За арай азрагууд харуулъя. За энэ 3 азраг аюулч газар ус арай болоог байгаа. За 3 азраг ч юм уу арын азраг ус нэлээд одоо холдож байгаа харагдаж байна. За ард дээр одоо 2 одоо азраг одоо орж иж байгаа. За Үранга аймгийн 10 хэр сумын үеач Пүрвийн сумын одоо хүрээ азраг 5 дээр шүү үзэгчтэй. За 115 дугаар уралдааны дундор Үранга аймгийн Баянгол сумын үеач аюурын бочиргын одоо ОТГ-ээр азраг 4 дээр одоо орж ирлээ. Дахиад хойшоо суулжээ. За ингээд 4-5-2 азраг болоод энэ одоо оршиж байгаа. За ард дээр дахиад 3 азраг одоо оршиж байна. За арын азраг одоо ингээд сайхан харуулнаа. За ард дээр бол одоо энэ 50 зээр тацаа азраг одоо орж ирсэн. За 2 азраг орж ирсэн. Данаажин одоо орж азрагсан. Энэ 3 азрагны өнгөн дээр Үранга аймгийн Баянгол сумын үеач Батулган Батгшийн одоо урдан зээр тацаа азраг. Түүний арал дээр Үранга аймгийн Баянгол сумын Тарагц сумын алдарт үеач Монгол улсын одоо цоллооч Чулуунбаатарын Данаажин одоо урдан зээр тацраг одоо орж ирсэн ба харагдаж байна. За энэ 3 азрагны ард дээр одоо 109 дугаартай уралдааны замд одоо мордсон. Хүрээ хазаа азраг одоо оршиж байгаа. За энэ Үранга аймгийн Тарагц сумын үеач мөнх кадрын одоо урдаа азраг. Үранга аймгийн Тарагц сумын үеач Мантахын Балжины одоо уяа солигон таарууд одоо ижирлуулж байгаа. За ингээд сайхан харуулъя. Ингээд бид хүн та бүхэндээ 2026 оны төлгөө хурд 2026 нутгийн одоо хурдан албануудыг одоо дэмжих энэ сайхан одоо уралдааныг одоо хөргөж байгаа. За энэ 3 азрагны өнгөн дээр Батулган Батгшиг гэдэг Үранга аймгийн Баянгол сумын үеачийн одоо хурдан зээр тазаа азраг бол одоо энэ 3 азрагны өнгөн дээр одоо оршиж байгаа. За энэ дунд нь одоо оршиж байгаа зээр тазаа азраг бол одоо Үранга аймгийн Тарагц үеач Чулуунбаатарын Данаажин одоо хурдан зээр тазаа азраг үзэгчтэй. За Цэрэнбонцог гэдэг хүүхэд одоо унсан одоо оршиж байгаа. За 8 дээр одоо энэ хүрээ хазаа азраг бол гарсан цагаас хавс яг одоо энэ хайрд оршиж байгаа. За энэ одоо Үранга аймгийн Тарагц сумын алдарт байш Мантахын Балжины мод шурлуулж байгаа. Мөнх кадрын одоо урдан хүрээ азраг бол одоо 8 дээр одоо оршиж байгаа гэдгийг та бүхэндээ дуулахад таатай байна. За ингээд одоо үзүүрийн 8 азраг бол одоо арын азрагаас салс байгаа. За одоо 4-5-ийнхаа 2 азрагыг одоо бүгдээр хамтдаа харуулъя. За төлгөөн хурд 2026. За нутгийн одоо хурд хурдан хөлбөрийг дэвжих энэ сайхан уламжлалт уралдаан бол 36 дахь жилдээ одоо зохион байгуулж байна. За 38 дугаартай уралдааны замд одоо мордсон хүрээ хазаа азраг бол одоо Үранга аймгийн 10 хэрэг сумч Пүрвийн сумын одоо урдан хүрээ хазаа азраг Чингис ээж нэрнэтэй хүрээ хазаа азраг бол одоо явж байгаа. Суманд одоо 2 төрүүлсэн Отхон баярын Отхон жаргал гэдэг одоо хүү одоо унтсан гэдэг өнөөдрийн баяр зингэл наадмын хурдан шандас азрагны уралдааны 5 дээр удаа гараад ирсэн байгаа да. За арын 3 азрагч бол энэ 2 азрагн дээр нэлээд шахаж одоо орж ирэхээр одоо харагдаж байна. За 4 дээр Үранга аймгийн Баянгол сумын үеач аюурын бочиргалын ОТГ-ээр гэдэг азраг одоо явж байгаа шүү үзэгчтэй. За сумын алдарт байш аюурын бочиргалын одоо журлуулж байгаа ОТГ-ээр азрагыг төр мандах гэдэг хүүхэд одоо унсан. За ингээд одоо төлгөө урд 2026 өнөөдрийн их баяр зингэл наадмын хурдан шанс азрагны уралдааны 4 дээр удаа гараад ирсэн урагшилж байгаа нэ. За Үранга аймгийн Хайрхан Дулаан сумын үеач за Даштондын мөнх кадрын одоо урдаа азраг. За Үранга аймгийн Тарагц аймгийн алдарт Самдан цоодлын мөнх кадр одоо уяа солигон тааруулан уйшурлуулж байгаа. За Базар сад гэдэг хүүхэд одоо энэ шар хазаа азрагыг бол
унтсан. За ингээд одоо сайхан гаргаж ирээд одоогор бол одоо сайхан дарцсан одоо уршаад байна. Шар хээр язраг бол одоо өнгөн дээр одоо гараад ирсэн одоо уршиж байгаа бол за хоёр дээр бол хээр язраг одоо уршиж байгаа. За энэ одоо хээр язраг бол одоо Өвөр хангай аймгийн зүүн буй Лан сумын яаж Батбаатарын Зэрэнбаатарын одоо хурдан хээр язраг. За сумын бохон одоо сум орнотгийн чанартай олон наадмуудаас айргсан сумын одоо 3 төрөвтэй ийм одоо хурдан азаргаа. Одоо өнөөдрийн одоо Дөлгөө урд 2026 баян наадмын хурдан чанадаас азгарны уралдааныг одоо хөдлөөд за энэ хоёр газар бол одоо холгон тасарсан. За Өвөр хангай аймгийн хайрхан дулаан сумын яаж Таштамдын мөнх баатрын одоо хурдан шаргалзаа азар бол 3 дээр хэвээрээ одоо орж ивж байна. 3 дээр хэвээрээ одоо орж ивж байна. За шаргалзаа азар бас арын азруудаас бас холгон байгаа. За 5 азар бол бөөгжөө үзэгчтэй. За Өвөр хангай аймгийн Баянгол сумын яаж Одхээр бол одоо бас одхээр бол одоо өнгөн дээр энэ 5 азрын өнгөн дээр шүү үзэгчтэй. Өвөр хангай аймгийн Баянгол сумын алдартай аюурын мачаар одхээр өнгөн дээр юм байна. За түүний ард дээр мөн одоо Өвөр хангай аймгийн Баянгол сумаас одоо ирж урдж байгаа. Баянголын Батбулган бат гişгийн одоо урдан зээл талцаа азрах. Түүний ард дээр Өвөр хангай аймгийн Тарагц сумын алдартай яаж Чулуунбаатарын Данааж одоо урдан зээл талцаа. За арын азрууд харуул зээл талцаа азрах. Одоо ороод ирсэн. За одоо энэ хоёр азрууд бол ингээд 4 5 6 дээр одоо оршиж байгаа. 7 дээр одоо хүрээ алзаа азар одоо оршиж байгаа. За энэ одоо хүрээ алзаа азар бол одоо Өвөр хангай аймгийн Тарагц яаж Мөнхбаатарын одоо хүрээ алзаа азар. За түүний ард дээр хурдан газрын уралдааны өнгөн дээр одоо оршиж байсан. Өвөр хангай аймгийн 10 ихэр сумын сумын алдартай байж Хөрвийн сумыг одоо хүрээ алзаа азар одоо оршиж байгаа. За одоо ингээд оршилнаа. За эхний одоо азрууд ч юм бол нэлээд одоо олдсон байгаа. Одоо Биготын ус өрөө яриа азар бүр одоо цаашаа тасраад явцсан юм шиг байна. За ингээд энэ сайхан баян наадмын Адуун сүргийн мандаа болсон хурдан газар барайнд орж ирэхэд Өвөр хангай аймгийн Тарагц аймгийн алдартай байж Биготын ус өрийн одоо урдан хээр азар одоо машины нийлэр хийдтэй байна. 60 хүрч одоо тарлаж одоо орж ирж байгаа. За жаргалтай сайхан уралдааныг одоо бид хүн одоо харж байна. За ингээд хээр азар бол аргагүй одоо хурдан байгаа байна. Энэ цагт тодорсон эрэмгийн одоо хурдан газар бол Өвөр хангай аймгийн Тарагц аймгийн алдартай байж Биготын ус өрийн одоо хурдан хээр азар маа унтраахгүй шүү. За 6 дээр очиод унтраахгүй очиж шүү. За ингээд Өвөр хангай аймгийн Тарагц аймгийн алдартай байж Биготын ус өрийн хээр азар төрүүллээ үзэгчтэй төрүүллээ. За одоо аман үзүүний азрыг одоо бүгдээрээ харна. За Өвөр хангай аймгийн зүүн буй Лан сумын алдартай байж Батбаатарын Зэрэнбаатарын одоо хурдан хээр азрыг аман үзүүл одоо урдаллаа. Шаргалзаа азар бол Өвөр хангай аймгийн Тарагц аймгийн алдартай Самдан зоолын мөнх баатрын үеж урдуулж байгаа. Өвөр хангай аймгийн хайрхан дулаан сум байж Таштамдын мөнх баатрын одоо урдан шаргалзаа азрыг айргийн 3 одоо урдаллаа. За Өвөр хангай аймгийн Тарагц сумын алдартай яаж Чулуунбаатарын Данаажийн одоо хурдан халзаа азрыг ингээд айргийн 4 одоо урдж биш үзэгч. Айргийн 4 одоо урдаллаа. За энэ хоёр азрын алин айргын од төрөө Баянголын хоёр азар заа цаалаар халзаа азрыг одоо орчлоо доо. За ингээд Өвөр хангай аймгийн Баянгол сумын үеч жаргалын бат гişгийн одоо зэр талзаа азрыг айргийн 5 одоо орж Өвөр хангай аймгийн Баянгол сумын алдартай аюурын мачиргалын од хээр газар 6 одоо ордлаа. 6 одоо ордлаа. За 7-8 азраа одоо бүгдээрээ харъя. За стоптойгоо сайхан уралдааныг бас азрын уралдаан бол гайхалтай шивдэгэн одоо сайхан боллоо. За энэ авч за ингээд арын 7-гийн азрыг одоо орж иж байгаа үзэгчтэй. За энэ одоо 7 номерт 109 дугаартай уралдааны замд одоо морцсон Өвөр хангай аймгийн Тарагц аймгийн Мөнхбаатарын одоо хурдан бүрэн азрыг болоод одоо ордолж байна. Жана Өвөр хангай аймгийн 10 хэрсэн байж Бүрийн сумын одоо сумын алдартын хөрөө алзаа азар бас ингээд 8 дээр одоо ордолж байна. Монгол наадмын торгон жолоо. Өнөөдөр Дөлгөө хурдтай хээр азар сайхан төрүүлээ баяр хүргөө. Баярлалаа. Тэглээ. Дөлгөө хурдтай байж хээр азрын төрүүлэхээ. Азарныхаа тухайд нэр бол томоохон сайхан Азраг маань аймагт соёлон гавч газар хоёр төрүүлсэн. Тэгээ сумын 100 жилүүдэд аймгийн тэгшээ маань нийлээд 4 төрүүлсэн. Сумын тэгшээ маань аймгийн бүс уралт авалт. Тэр амжилт тазрахаа. Дөлгөө хурдд юу нурдж байсан. Дөлгөө хурдд нуралдж байсан. 10 хэдэн онд лээ. Сарал цагаан нуралдчихсан. Нуралдчих. Баяр хүргье. Өнөөдөр Дөлгөө арихныхаа наадам дээр хээр азраа сайхан амуу зүйдүүлээ. За хээр азрын талаар. Амны хээр азраг нэг сумын 2 төрөө. Тэгээд огшоо олон арихтай 5 6 арихтай. Шил бод маа. Огшоо наран болд гэж үнэ өмгөөд. Тий. За тэгээд нутгийн сайхан наадмынхаа талаар хэлээ. Нутгийн наадам сайхан болж байна, их гоё болж байна, өргөн дэлгэр. Стомер харан сайхан бодлоангүй сайхан эргэж. Их гоё наадам болж байна гэд
зохион байгуулж байгаа ард түмэнд бүхэн сайхан баяр амжилт. Төлгөө урдын наадамд ирж сайхан хайрагдлаа бий. За баярлалаа. Намайг Буранга аймгийн 17 сумын алдарт байж Батнам гэж юм байна. За энэ шаргаал заазар болохоор 17 сумын Мөнхбаатар гэж хүний одоо яас ойлгоно. Харагц сумын аймгийн алдарт байж Сан зоодлын Мөнхбаатар гэх манай найз яас ойлгоно харсан та. Энэ жилийн хэд хуралдаа байна? За энэ жилийн 3 дахь хуралдаа Харагц сумын наадамд харагдсан. Тийм амжилттай байна та. За баярлалаа. За баярлалаа. Өнөөдөр төлгөө хурдтай ирж халзаазраа сайхан хайрагдлаа баярлалаа. За баярлалаа. За азрынхаа тухай. Тэгээд за энэ 23 алтын ширээ. Хайшлын Батсүрийн гэдэг хүний лунган хатуудаа. За Сумар нутгатаа л оролдож байгаа юм атуу. Өнөөдөр сайхан төлгөө баяр наадам сайхан зохион байгуулалт сайхан болж байна да. Тэгээд азрын уралдаа. Азраа сүлцээрс азраг уралдаа сайхан дөрвөр уралдлаа. Наадам жолондоо баяр хүргье. За уяа чи манай найз сумын алдарт байж Батэрдний хэцүүлээ байгаа. баярынхаа наадам студид байгаа. Оо за маш их баяртай сайхан байна. Миний алзад энэ Баянголд сая одоо аргийн амг зүудчээд ирсэн. Энэ азраг нь одоо 6-д орсон тэр сард гээд тэр ядрагтай. тий төрүүлээд энэ амг зүудээр ирсэн. Харин Баянгол хоёроо төрөө амг зүрүүд ирсэн байсан тийм. За наадам студид байгаа тийм. Оо маш сайхан наадам болж байна. Маш их баярлалаа. Миний азраг гултэн байвал сумын эргэж аймгийн алдарт байж Мэждийн гамбалд гээд одоо энэ ахын унгатуу над даагандаа ирсэн. Дааган цагаас бас сайхан наадж байна. Өө зөндөө хариг төрүүтэй. За Өрөнгө аймгийн Зөв Баялан сумын нутаг дэвсгэрдээ зохион болгодог Төлгөөн хурд нутгийн хурдан адууг дэмжих энэ сайхан баяр наадмын хурдан шандаст азрын уралдаанд төрүүлж яригдсан газруудын байшинглыг гардуулах үйл ажиллагаа явагдаж байна. За ингээд өнөөдрийн баяр наадмын хурдан шандастад азрын уралдаан бас сайхан болж өндөрлсөн. За ингээд зохион байгуулагчид болон ивент тэтгэгчдийн зүгээс хурдан азрын уралдаанд төрүүлж яригдсан газруудын байшинглыг гардуулан өгч баяр хүргэж байна. За мөн одоо хурдан азрнаас Зөв Баялан сумаас хамгийн одоо өндөр дээгүүр одоо амжилт гаргасан бас азргийг одоо төрөө мөрний байгаар одоо байсан байгаа. За ингээд төрүүлж яригдсан азрнуудын эзэнд нь хөрөмжил медаль, мөнгөний шагналыг гардуулан өгч баяр хүргэлээ. За Дөлгөөн хурд 2026 нутгийн хурдыг дэмжих 36 дахь удаагийн баяр наадам бол Өрөнгө аймгийн Зөв Баялан сумын за хад 5 дугаар баг буюу за мөн одоо дэвшил 6 дугаар багийн одоо нутаг дэвсгэрүүдээр зохион байгуулагдаж байгаа юм. За энэ жутгаараа одоо өнөөдрийн баяр наадмыг зохион байгуулж байгаа залуучуудын зүгээс Дөлгөөн хурд энэ сайхан уралдаанаа дэмжиж жил болгон энэ сайхан уралдааныхаа дэнж дээр сүндэрлэх өргөө цагаан гэрээг за сэлбэртэй одоо өргөө цагаан гэрээг одоо бас худалдан авч за энэ сайхан одоо баяр наадамдаа зориулж багийнхаа одоо удирдлагуудад хүлээлгэн өгсөн сайхан үйл явдал болсон гэдгийг та бүхэндээ хэлгээд таатай байна. За тус одоо өргөө цагаан гэр бол жил болгоны одоо Дөлгөөн хурд баяр наадам дээр одоо бас баригдаж за хүндэтгэл ёслолын гэр болж за тухайн одоо гэр дотор олон сайхан одоо хүндэтгэл ёслолын үйл ажиллагаанууд бас зохион байгуулагдах учиртай юм аа. Тус одоо Дөлгөөн хурд одоо уралдааны жилийн наадам дээр одоо тус гэр маань одоо зориулагдсан сүндэрлэн одоо баригдаж босох юм аа гэдгийг та бүхэндээ дахин хэлье. За мөн түншлэн одоо зохион байгуулагчдын зүгээс хад 5 дугаар буюу одоо дэвшил 6 дугааргийн удирдлагуудаар олон жил ажилласан багийн одоо удирдлагуудад үеийн одоо багийн дарга нарт дурсгал бэлэг гардууж тэдэндээ бас ажил хөдөлмөрийн сайн сайхан бүхнийг өсөн өрөөж жилийн одоо энэ сайхан Дөлгөөн хурд баяр наадмыг зохион байгуулахад сэтгэл зүрэхээ дэвсэж хамтран ажилладаг нь талархал илэрхийлж за дурсгалын зүйл гардууж одоо баяр хүргэсэн юм аа. Өрөнгө аймгийн Зөв Баялан сумын Дөлгөөн хурд 36 жил нутгийн урдыг дэмжих баяр наадмыг тохиолдуулан зохион байгуулагч Унган нутгийн залуусаас 5 дуурайгийн хамт олонд сэлбэртэй 5 ганта өргөө цагаан гэрийг бэлэг болгон дурсваа. Нутаг уул усны маань заяад үшиж иргэд малчд маань амар амгалан байгуултваа гэсэн 2026 оны 7 сарын 15 гэсэн ийм батламжтай гардуулж байгаамаа.
хэдхэн мөчийн дараа өнөөдрийн баяр цэнгэл наадмын хурдан их насны морьтой уралдаан зурдуу үлгүүд бас ирнэ. За төхөөрөмжуулаа 20 жилөө. За яваарай. За ийхүү эрхэм хүндэт үзэгчдээ Дүлгөөн хурд 2026 өнөөдрийн баяр цэнгэл наадмын хурдан их насны морьтой уралдаанд одоо бүрдэгдсэн алтан тууртуудын хөө гарааны 6 дээрээс эргэж байгаа торгон мочийг одоо үзэгчтэй авах гарч байна. За ингээд очиж. За ингээд өнөөдрийн баяр наадмын хурдан их насны морьтой уралдаанд нийт 24 алтан цогцсон мордсон. За хамгийн наадлаар энэ 24 дугаартаа хурдан хүрэн морь одоо оршиж байна. За энэ Өвөр ангамгийн зүүн бодоос 7000 морьчуудын одоо хурдан хүрэн морь одоо оршиж харагдаж байна. Хамгийн цаатлаар дондууруудаа дээр олбор ашаар голцдог дунцоо хол морь одоо оршиж байгаа. Өвөр ангамгийн тарагцсан яач 70-тай алтан гэрлийн одоо хол морь одоо өнөөдрийн баяр наадмын хурдан насны морьтой уралдаанд одоо бүрдэгдсэн байгаа харагдаж байна. Харагдаж байна. За наадлаар 106 дугаартай юм бол энэ хол морь одоо өвдөрийн морьтуудын гараад ирсэн. За энэ Өвөр ангамгийн зүүн бодоос маш Дэмбэрлийн Зануузрын одоо хурдан хол морь одоо дундуурхан одоо гарч ирээд одоо оршиж байгаа харагдаж байна. За өнгөний морьтууд бол нэлээд ширхгүүлтэй 112 дугаартай уралдааны замд одоо мордсон хөрөн морь одоо энд одоо оршиж байна. За энэ Өвөр ангамгийн зүүн бодоос маш Хөрөлбаатарын Чимэчэд жавхлан одоо хөрөн морьны хийн дээр дундуур одоо оршиж байгаа харагдаж байна. За одоо жоох манай жолооч урагшлаад үзүүлдэг одоо аруулаа зөөлгө урагшаа шүү урагшлах там Өвөр ангамгийн санцсан яаш намсрын нарангийн одоо хол морь энэ бөөмөрдүүдийн наадлаар оршиж байгаа харагдаж байна. Төөрийн урал дээр 400 ингээд яг ингээд явчих 484 дугаартай хөрмөр одоо нэлээд ширүүх үйлтэй бас энэ 6-7-гийн бөөрнөр одоо гарч ирсэн. За энэ одоо Өвөр ангамгийн зүүн буюулан сүмэн гош Болдын Жадамбын одоо хөрмөр шүүзэгчтэй 484 дугаартай уралдааны замд одоо мордсон. За энэ одоо нэмнээтэй холмор одоо оршиж байгаа 13 дугаартай уралдааны замд одоо мордсон холмор одоо энэ Өвөр ангамгийн санц мэш намсраагийн нарангийн одоо урдан морь сумын алдарт уяач. За сумандаа одоо энэ жил одоо хаягдсан мөр баха. За мөн одоо энэ морьдуудын өнгөн дээр одоо 2 жиш одоо хөрмөрөд гараад. За өнгөнийхөө 2 морийг одоо нэг харуулчих. За тэгээд дараагийн морьдуудаа одоо харуулнаа. За яг ингээд явчаарай. За 109 дугаартай хээр морь 2 дээр одоо гараад ирсэн байгаа харагдаж байна шүү. 109 дугаартай уралдааны замд орцсон одоо хээр морь. За энэ одоо Өвөр ангамгийн тарагцсан байж мандахын балжины мэ одоо урдан Сумаатар байж мандахын балжины мэ одоо урдан хээр морь байна. За өнгөн дээр нэг хөрмөр одоо өнөөдрийн баяр наадмын хурдан Шандас их насны морьтой уралдааныг хөтөлсөн. Өвөр ангамгийн тарагцсан байж мандахын балжины мэ одоо урдан хээр морь 2 дээр одоо гараад ирсэн байна. За ингээд жоо хойшоо сууч. Одоо жоо хойшоо суугаад арын морьдууд одоо харуул юм. За ар дээр нь халдсан морь одоо орж ирсэн. За алаг морь одоо орж ирсэн. За энэ морьдууд одоо харуулаад жоо хойртод ингээд явчаарай. За газар 38 дугаартай алаг морь одоо өнөөдрийн баяр наадмын хурдан их насны морьтой уралдаанд одоо уралдаж байгаа 38 дугаартай алаг морь одоо үзүүр дээр одоо гараа явчлаа. За араас нөгөө хонгор морь одоо орж иж харагдаж байна. 053 дугаартай хөрөн морь одоо өнөөдрийн баяр наадмын хурдан их насны морьтой уралдааны үзүүр дээр бас нэлээд ширүүх одоо орж ирсэн. За энэ одоо Өвөр ангамгийн зүүн баярлсан мөрь яаж одон чулууны Өвөр ангамгийн хужирцсан мөрь яаж магсрын одон чулууны одоо урдан алтан морь байна да. Өнгөрсөн жил одоо хэдийд нь бас наадамдаас айрагдж ирсэн шүү. 484 дугаартай уралдааны одоо мордсон хөрөн морь одоо энэ морьдуудтай хамтаа гарсан. За араас одоо арын морьдууд одоо орж иж байна. 19 дугаартай Өвөр ангамгийн зүүн баярлсан Лавгийн Батэрдний одоо урдан хонгор морь одоо энэ одоо гараа явчлаа. За 100 дугаартай 300 дугаартай хол морь Өвөр ангамгийн тарагцсан маш 70-тай алтан гэрлийн хол морь одоо гараа явсан. Түүний цаатлаар за наад морьдууд байгаа яг ард дээр явчих. Цаатлаар нь одоо 112 дугаартай уралдааны замд одоо мордсон. Өвөр ангамгийн зүүн баярлсан байж Хөрөлбаатарын Чимэж жавхлангийн одоо урдан хөрөн морь. Жим жавхлангийн одоо хөрөн морь. За хонгор морь одоо энэ араас одоо нэлээд ширүүг үйлдэ уршиж байгаа. 19 дугаартай уралдааны замд одоо мордсон хонгор морь. За энэ одоо Өвөр ангамгийн зүүн баярлсан Лавгийн Батэрдний одоо хонгор морь байгаа шүү дээ. Сумын алдартай Лавгийн Батмаг одоо хонгор морь одоо гараад ирсэн одоо уршиж байгаа. За ингээд үндсэндээ бол 7 дээр байна 484 дугаартай уралдааны замд одоо мордсон хөрөн морь одоо уршиж байгаа үзэгчтэй. За энэ одоо хөрөн зээлмөр Өвөр ангамгийн зүүн баярлсан сүмэн байж Болдын Жадамбын одоо хөрөн зээлмөр түүний хувьд дээр Өвөр ангамгийн хожирцсан байж магсрын одон чулууны одоо урдан халтар морь одоо уршиж байгаа. Энэ одоо Өвөр ангамгийн харахад зэстежийн балжины одоо уяасаад тархуулж байгаа. За энэ морьдуудын өнгөн дээр 38 дугаартай халдсан морь одоо ороод ирсэн үзэгчтэй. За энэ зээл халдсан морь одоо Өвөр ангамгийн зүүн баярлсан байж хөрвийн сүмийг одоо урдан халдсан морь юм аа. Үндсэндээ 5 дээр одоо уршиж байгаа. За өнгөний 4 морь бол одоо арын морьдуудаас нэлээд одоо холхом тасраад одоо гараа явчлаа. За ингээд одоо Дүлгөөн хурд 2026 нутгийн одоо хурд хурдан үлгүүдийг дэмжих хэн сайхан баяр наадмын хурдан их насны морьтой уралдааныг хөдөлж уралж байгаа морьдуудыг харуулъя. За энэ зүйл яг ард дээр дараа явчихлаа. За 109 дугаартай уралдааны замд одоо мордсон хээр морь. За энэ одоо хээр морь одоо Өвөр ангамгийн тарагцсан байж Бантхын балжины одоо урдан хээр морь одоо орж байгаа. Түүний урал дээр 419 дугаартай уралдааны замд одоо мордсон бор морь одоо өнөөдөр их баяр наадмын хурдан Шандас морьдын уралдааны 2 дээр гараад ирсэн. Энэ Өвөр ангамгийн тарагцсан аймаг алдартай
Бихотын хос хоёрын одоо урдан морь шүү үзэж та. Бихотын одоо урдан хонгор морь одоо өнөөдөр гараад ирсэн одоо харагдаж байна. За ард дээр нь одоо алаг морь одоо гараад ирсэн. За энэ хүрэн зэлбэрний одоо номер нь бол сайн харагдахгүй одоо байгаад байна. За энэ хэний морь байна. Өвөрхангай аймгийн Зөв Баялан сумын Ямдангийн бат сайхны одоо урдан Сумын алдартай Шандангийн бат сайхны хөрөн морь байна үзэгчтэй. За энэ одоо Сум аймгийн орон нутгийн чанартай олон хатамдууд дайрыг дэвтэрүүлж исэн. За энэ одоо Өвөрхангай аймгийн Зөв Баялан сумын Ямдангийн бат сайхны хурдан одоо бас хөрөн морь одоо өнөөдрийн баян наадмын хурдан их насны морьтой уралдааныг одоо хөдөлсөн байгаа бол ард дээр нь алаг морь одоо уршиж байгаа үзэгчтэй. За алаг морь одоо өнөөдрийн баян наадмын удан их насны морьтой уралдааны 2 дээр гараад ирсэн. Нөгөө хиний алаг морь мөн байна да. За жоо хойшоо сууч. За Бихотын хос хоёрын одоо хурдан бормор 3 дээр гараад ирсэн. За ингээд Ямдангийн бат сайхны хөрөн морь гэсэн хөтөлсөн. За энэ 3 морь ч юм бол нэлээ холгон тасраад өнөөдрийн баян наадмын энэ одоо Өвөрхангай аймгийн харагдсан Жинкбаатарын Пөрөвдөн бэрлийн алаг морь хаа да. Энэ 2 дээр гараад Өвөрхангай аймгийн харагдсан Жинкбаатарын Пөрөвдөн бэрлийн алаг морь 2 дээр Өвөрхангай аймгийн харагдсан аймгийн хамтдаж Бихотын хос хоёрын одоо урдан бормор 3 дээр за 4 дээр одоо орж иж байгаа хонгор морийг одоо манай зургуулаач одоо харуулж байна. За энэ Өвөрхангай аймгийн Зөв Баялан сумын Тавгийн Батэрдний одоо хонгор морь Тавгийн Батэрдний хонгор морь одоо гараад ирсэн байгаа. За 5 дээр 109 дугаартай уралдааны замд одоо мордсон хээр морь гарсан цагаас өнөөдрийн баян наадмын хурдан чандас их мордын уралдааны өнгөн дээр одоо орж байгаа Өвөрхангай аймгийн тархацсан мөн яаш мандахын балжины одоо урдан хээр морь 5 дээр одоо орж ирсэн бол ардлын морьдууд одоо орж ирсэн. 484 дугаартай Өвөрхангай аймгийн Зөв Баялан Болтын жадмын зээл талцсан морь одоо орж ирлээ. Наатлаар Өвөрхангай аймгийн Тархацсан аймгийн алдартай Бихотын хос хоёроо журдуулж байгаа Арсбогд компани захирал Санданжиг мэдээ хонгор морь одоо орж ирлээ. Өвөрхангай аймгийн Баяр наадмын 2024 оны 23 оны ам үз 24 оны төрөв морь одоо энд орж иж байгаа гэж байна. За энэ 3 морьны ард дээр Өвөрхангай аймгийн Хожир цумын уяаж Магсраа хотын чулууны одоо хурдан халтан морь одоо уршиж байгаа үзэгчтэй. Энэ диспетчерийн мөнгө хоёр одоо журдуулж байгаа. Өнгөрсөн жил одоо Баян өндөр сумын нэг улсын авар машины наадманд бас айр гэжсэн санагдаж байна шүү. За ингээд өнгөний 3 морь 4 морь за 6 7 дээр Магсраа хотын чулууны морь. За Өвөрхангай аймгийн Тархацсан аймгийн алдартай Бихотын хос хоёроо журдуулж байгаа. За Самжигдын хонгор морь 5 руу одоо орж иж байгаа шүү үзэгчтэй. За түүний ардтал дээр 484 дугаартай урдаар нөсөн Өвөрхангай аймгийн Зөв Баялан сумын яаж Болдын жадан би одоо хурдан морь үзэгчтэй. За одоо энэ сумынхан баян наадманд нэг удаа одоо айр гэжсэн. За өнөөдрийн их баян цэнгэл наадмын хурдан их насны морьтой уралдааныг өнгөж урд орж ирсэн. Өвөрхангай аймгийн Тархацсан аймгийн алдартай мандахын балжины мэ одоо урдан хээр морьны хөлн жоохон салгацсан. Жоохон салаагаад одоо жоохон хойшоо сууж байгаа гэсэн. За арын морьдуудаа нэг харуулж байна. За Өвөрхангай аймгийн хожирч маш Магсраа хотын чулууны одоо урдан халтан морь 7 дээр одоо орж ирж байгаа. 7 дээр одоо орж ирж байна. За түүний ардтал дээр хөрөн морь одоо орж ирж байгаа. За энэ одоо хөрөн морь бол Өвөрхангай аймгийн Зөв Баялан сум ингэж Хүрлбаатарын Чимэж жавхлангийн хөрөн морь 8 дээр одоо орж ирлээ. Дахиад хойшоо 8 дээр одоо орж ирлээ. За түүний ардтал дээр хол морь одоо орж ирж байгаа. Өвөрхангай аймгийн Тархацсан аймгийн алдартай Талантай алтан гэрлийн хол морь 9 дээр одоо орж ирж байгаа. 9 дээр одоо орж ирж байгаа. Дахиад аргашаа асууч. За ингэж эхний 9 морийг одоо үзэж та бүхэндээ харууллаа. За ард дээр бөө морьдууд одоо орж иж байгаа гэж байна. Эхний 9 морь одоо оржсэн. За энэ 3 морьтой уршилнаа. За наадлаар одоо хөрөн морь одоо орж иж байгаа үзэгчтэй. За энэ хөрөн морь одоо Өвөрхангай аймгийн Зөв Баялан сумын Тавсрангийн сайн буянгийн одоо хөрөн морь наадлаар одоо ороод ирсэн бол цаатал дээр нь 39 дугаартай уралдааны замд одоо мордсон хурдан их насны хөрөн морь одоо зээл морь одоо ороод ирсэн одоо харагдаж байна. За энэ одоо Өвөрхангай аймгийн Зөв Баялан сумч мандахын ширвийн одоо урдан хөрөн морь сартай хөрөн морь цаатал одоо орж ирсэн ба харагдаж байна. За мөн одоо 303 дугаартай хол морь энэ 3 морьны дунд одоо орж ирж байгаа. Энэ одоо Өвөрхангай аймгийн Сан цумын уяаж Намсрын Нарангийн одоо хурдан хол морь шүү үзэгчтэй. Тэр урдан их насны морь удаа гарахад бол өнгөн дээр удаа гарч ирсэн. За ингээд 10 11 12 дээр явж морьдуудыг үзэгчтэй авахынд харууллаа. За одоо ингээд урагшилнаа. За зөөлхөн энэ морьдуудыг харууллаа. Жохоо хоёрт одоо урагшаад байгаараа. За 9 дээр Өвөрхангай аймгийн Тархацсан уяаж Талантай алтан гэрлийн одоо аймгийн алдартай уяаж Талантай алтан гэрлийн хурдан хол морь одоо дөлгөө хурд 2026 өнөөдрийн их баяр наадмын хурдан их насны морь уралдааны 9 дээр одоо өршөлж байгаа. 9 дээр одоо өршөлж байгаа. 36 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа. Өнөөдрийн их баяр цэнгэл наадмын хурдан их насны морь уралдааны 9 дээр одоо өршөлж байгаа юм байна. За 8 дээр хөрөн морь одоо өршөлж байгаа. Хөрөн морь Өвөрхангай аймгийн Зөв Баялан сумын Болдын жадан би одоо хөрөн морь. За 7 дээр Өвөрхангай аймгийн Хожир цумын Магсраа хотын чулууны халтар морь. За 6 дээр 109 дугаартай уралдааны замд орсон Өвөрхангай аймгийн Тархацсан аймгийн алдартай мандахын балжины одоо урдан хээр морь. За түүний урал дээр энэ 4 морьны өнгөн дээр хөрөн морь одоо оршуулж байгаа. За энэ хөрөн морь одоо Өвөрхангай аймгийн Зөв Баялан сумын Хүрлбаатарын Чимэж жавхлангийн одоо хөрөн морь үзэгчтэй. Сумынхан баяр наадманд одоо 7 8 жудаас харигдтай ийм одоо урдан хөрөн морь одоо өнөөдрийн их баяр цэнгэл наадмын 6 дээр одоо оршуулж байгаа маа. За ингээд өнгөний 5 морь одоо тасарсаа. Өвөрхангай аймгийн 2023 оны баяр наадманд ам үзэд одоо орлаад Өвөрхангай аймгийнхан 2024 оны
Ардын Өсгөлийн баяр наадам төрөөсмөр шүү үзэгчтэй. Ер нь дарахнаас гараад Аатайгаа уралдааныг гаргадаг мөрдөө. За 3 4 дээр Өвөрхангай аймгийн Зүүн Баялаас маш Лавгинбат эрдэнэ одоо хурдан хонгормоор Лавгинбат эрдэнэ хонгормоор 3 дээр одоо уршиж байгаа маа. За 3 дээр одоо уршиж байгаа. За ингээд өнөөдрийн зөнгөө Өвөрхангай аймгийн Зүүн Баялаас минь нутаг зохион байгуулж байгаа Дөлгөөн одоо хайрхны одоо хойд ингэрд одоо зохион байгуулагдаж байгаа. Дөлгөөн урд 2026 энэ сайхан баяр наадмын хурдан их насны мөрдөө уралдааны 3 дээр Өвөрхангай аймгийн Тарагцмын уяаж Инкваторын бүрэг дэмбэрлийн одоо хурдан алан мөр одоо гараад ирсэн уршиж байгаа үзэгчтэй. За алан мөрийг одоо содондорж гэдэг одоо хүн унтсан. За ер нь одоо бас нэлээд ширэг хүн гаргаж ирээд үзүр дөр одоо гаргаж ирээд одоо дардсан байгаа харагдаж байна. Тэр хөдөлж уралдаж байгаад 2 руу орсон байгаа харагдаж байна. Өвөрхангай аймгийн Зүүн Баялаас минь уяаж Яндангин Бацаахны одоо хөрмөрөө. За Сум аймгийн орон нутгийн чанартай наадамдаас 10-аад хайртай ийм сайхан одоо урд урдын үлгийг төвлөр гэдэг өвгүүд өнөөдөр нэг төгс сайхан уралдааныг одоо гаргаж байгаа харагдаж байна. За түүний уралдаанд явж байгаа бор мөр одоо Өвөрхангай аймгийн Тарагцмын аймгийн алдартай Биготын гос хоёрын одоо урдан хонгормор одоо бормор нь одоо гараад ирсэн одоо өвшөж байгаа. За энэ бормор бол одоо суманд нэг хайртай 9 эрдэнэ гэдэг хүүгүүд унтсан. За сая одоо хээр хазарга одоо дөрүүлсэн Өвөрхангай аймгийн Тарагцмын аймгийн алдартай Биготын гос хоёр хээр хазарга авраг хээр хазарга дөрүүлсэн бол за хурдан шандас их насны мөрд уралдааныг бормор нь хөдлөөд арын мөрдүүдөөс нэлээд одоо сэргэн болсон байгаа харагдаж байна. За энэ одоо Дөлгөөн хурд 2026 за энэ одоо Дөлгөөн хайрхны наадам гэж одоо манай одоо наадамчин олон бас ярьдаг. За энэ баяр наадам бас олон наадын авшигтай ийм одоо уралдаан болдог. За ер нь одоо бас 1993 оноо одоо эхлэлдээ энэ одоо наадамд бол одоо айр хэцмөрд бол одоо олон сайхан одоо айрыг төр авдаг. За самжингтэй хонгормор 3 ороод өгсөн. Үзүүрийн 2 морин дээр ирлээ. Энэ авраг хонгормор аргагүй одоо дараа зүтгэндээ үзэгчтэй Өвөрхангай аймгийн Богцмын аймгийн алдартай самжингтэй хонгормор 2 ороод ирсэн. За 3 дээр ороод ирсэн. За 4 дээр 19 дугаартай уралдааны замдууд доморцсон хонгормор удаас гарсан цагаас өнөөдрийн баяр наадмын хурдыг насны мөрдөө уралдаанд дөнгөлж уралж байгаа. Өвөрхангай аймгийн Зүүн Баялаас минь Лавгинбат эрдэнэ одоо хурдан хонгормор гэсэн. За өнгөний 4 мөр одоо үндсэндээ нийлсэн байх шүү. За арын мөрдөд харуулчих. Өнгөний 4 мөр одоо нийллээ. Самжингтэй хонгормор одоо очлоо. Өвөрхангай аймгийн Зүүн Баялаас минь Лавгинбат эрдэнэ хонгормор одоо очлоо. Сумын алдартай Лавгинбат эрдэнэ хонгормор очлоо. За 5 дээр ямар мөр орж ирээ одоо харуулъя. За Инкваторын төвөн дэмбэрлийн алан мөр одоо 5 дээр байна. Өвөрхангай аймгийн Тарагцмын аймгийн алдартай яаж Инкваторын бүрэг дэмбэрлийн алан мөр одоо ороод ирсэн. За цаатаар хөрмөрч юм бол одоо зүтгэж байгаа харагдаж байна шүү үзэгчтэй. За энэ одоо хөрмөд Өвөрхангай аймгийн Зүүн Баялаас Хөрлбаатарын Чимэж жавхлангийн одоо хөрмөр гэсэн. За ингээд эхний 6 мөр одоо тасарлаа. Наад 2 мөр тавьж. Ер нь одоо барай бол одоо нэлээ дөхөж байгаа. Одоо ингээд тариалангийн талбайгийн араар одоо оруулаад тэгээд одоо өөдөө зүтгэл одоо орчин доо. За Өвөрхангай аймгийн Тарагцмын аймгийн алдартай Инкваторын бүрэг дэмбэрлийн алан мөр 6 руу орчлоо. Жижиг алан мөр нэлээд сайхан уралдаа. Аварга дахнартайгаа сайхан нэлээд одоо уралдсан. За түүний урал дээр 5 дээр 112 дугаар уралдааны дамжуулсан Өвөрхангай аймгийн Зүүн Баялаас маш Хөрлбаатарын Чимэж жавхлангийн одоо хөрмөр одоо оршиж байгаа. Сум аймгийн наадамд одоо 7 наман айрагтай. За хөрмөрийг одоо Багдагдах гэдэг хүүгүүд унтсан сайхан одоо гаргаад ирсэн 5 дээр одоо оршиж байгаа. Хурдан их насны мөрд уралдааны за 4 Яндангин Бацаахны хөрмөр 4 лөө одоо орсон байгаа харагдаж байна. За Яндангин Бацаахны одоо хөрмөрийг бол за нэг эмэгтэй хүүгүүд одоо унтсан одоо оршиж байна. За энэ төгөлдөр гэдэг одоо эмэгтэй хүүгүүд одоо унтсан. За ингээд 4 дээр гаргаад ирсэн дооршиж байгаа. Гарсан цагаас урд нь шанс их насны мөрдөө уралдааны хөдөлгдсөн. За аврах хонгормор 2 жиг гатгатаа солбоотой ер нь одоо явдал дундаа бол ингээд халсын бараг ширтээд одоо уралдаг. Аргагүй одоо урдан мөрөд одоо Өвөрхангай аймгийн Тарагцмын аймгийн алдартай Биготын гос хоёрын одоо үеж уралдуулдаг. Өвөрхангай аймгийн Богцмын яваад Арт Богд Трейд компани буюу одоо арт худалдааны төвийн дарааga Жанчвин самжинг алдрын одоо хонгормороо үзэгчтэй. Энэ жил чинь бол одоо нэг 13 4 дээр мөр байх шүү үзэгчтэй. За 24 онд чинь нэг 9 настай мөр одоо аймгийн 19 настай мөр аймгийнхан баяр наадам дөрүүлээд 10 настай мөр аймгийнхан баяр наадам ам үзүүлээд 10 настай мөр ам уудж санагдаж байна. За тэгэхээр 12 дээр одоо 12 багцааны одоо мөр шиг санагдаж байна. За цаатаар одоо дахиад хонгормор одоо ороод ирсэн уршиж байгаа. Үүгээр Өвөрхангай аймгийн Зүүн Баялаас минь алдартай Лавгинбат эрдэнэ одоо хонгормор 2 руу ороод ирсэн одоо уршиж байгаа. За хөрмөр нэг жоохон үлдэсгийгээд Яндангин Бацаахны хөрмөр жоохон үлдэсгийгээд хүүхэд нь дахиад 3 руу ороод ирсэн. За 4 дээр бормор одоо уршиж байгаа. Өвөрхангай аймгийн Тарагцмын аймгийн алдартай Биготын гос хоёрын одоо хурдан бормор нь за энэ одоо багда ер нь одоо төрөө жирүүдэд олон наадмад бас айрыг төрүүлж ирсэн ийм одоо бормор байгаа. За аврах хонгормор шиг нэг аатай доо араас нэг хэнэггүй хүн төөсөөр гоод ингээд хээвлэг гараад ирсэн. Одоо ингээд хурдан шандас их насны мөрд уралдааныг
хөдөлсөйг барай. За Тавган Батэрдний хонгор мөр нэг жоох уруу дээр л авчих гэдэг шиг байна. Хүүхдүүд бол жоох уруу дээр л авчих гэдэг шиг байна. За хөрмөр Яндангийн Бацаагны хөрмөрийг оруулж ирсэн болоо хөрмөр 3 дээр явж байгаа да. Энэ хоёртой бас нэлээд явж байгаа жоохон нэлээд хойшоо суучлаа. За энэ хоёртойгоо юу гэж. Одоо ингээд тонгоогоод орон шүү дээ. За ингээд одоо Тариалангийн талбайны зөв үзүүрлүү одоо хүрээд ирсэн битгэн. За эндээс одоо нэг 7-800 м яваа тонгоогоод тэгээд одоо барайнд орно да. За уруур бол одоо аваач явдаа да. Тавган Батэрдний хонгор мөр Тавган Батэрдний хонгор орч бас шатааз л үздэг сайхан мөр байна да үзэгчтэй. Аврах хонгор мөр дийлдэх юм нэ 2 жиг гатгаатай. За одоо соотгоноод одоо сайхан урагшлаа штэ. За ингээд одоо сайхан урагшландаа. За ингээд манлаад ирж байгаа машины араас одоо зүтгэх бах хонгор мөр. За ингээд Өвөр Хангай аймгийн Богдсон аймаг алдартай Чанчмын самжингуудын хонгор мөр шүү үзэгчтэй. Самжингуудын хонгор мөр. За арын ховдоо хонгор мөрийг л харуулъя. Тавган Батэрдний хонгор мөр бол үзээтэй сайхан урагшлаад байна. За гэхдээ бол одоо барай эндээс нэг 500 м-ийн за үлдлээ. Тавган Батэрдний хонгор мөр самдан жигмүүдийн хонгор мөрөн дээр очих юу гэдэг бүгдээ тун удахгүй харандаа. За Тавган самжигмүүдийн хонгор мөрийг хүүхэд нь явуул. За хонгор мөрөн дээр дийлэхгүй байна. За энэхүү эрхэм үзэгчтэй Дөлгөөн урд 2026 36 туудагийн энэ сайхан баяр наадам өргөн дэлгэр одоо сайхан зохион байгуул өнтэй сайхан зохион байгуулагдаж байна. 32 энэ сайхан одоо нутаг орондоо өс төрнөж нутгаас одоо авшиг хүсэж байгаа олон сайхан одоо 32 залуу маань одоо хамтран зохион байгуулж байгаа. Дөлгөөн хурд 2026 энэ сайхан баяр наадам яг дагаад орчин. Хөрвж орохгүй шүү. Энэ сайхан баяр наадмын хурдан шандас их насны мөр барайнд орж игээд Өвөр Хангай аймгийн Богдсмын харьяат Арц Богд Трейд компани захирал аймгийн алдартай Чанчмын самжигмүүдийн за жоохон өнгөрөө зогсчороо хонгор мөр төрүүлэн ирж төмөн голыг байсгаж байгаа торгон мөчийг одоо үзэгч таахын одоо харж байна. За Чанчмын самжигмүүдийн хонгор мөр төрүүллээ үзэгчтэй. За амуу үзүүн дээр Өвөр Хангай аймгийн зүүн боёудан сумгойч Тавган Батэрдний одоо хурдан хонгор мөр амуу үзүүд одоо ордлаа. Тавган Батэрдний хонгор мөр одоо амуу үзүүд одоо ордлаа. За 3 дээр гарсан цагаас өнгөн дээр үзсэн. За нөгөө хөрмөр одоо ороод ирсэн. Хөрөлбаатарын Чимэж Жавхлангийн одоо хөрмөр Өвөр Хангай аймгийн зүүн боёудан сум яач. Хөрөлбаатарын Чимэж Жавхлангийн хөрмөр айргийн 3 одоо ордолж Өвөр Хангай аймгийн зүүн боёудан сум Яндангийн Бацаагны хөрмөр айргийн 4-өөр одоо ордлаа. За арын мөртөдөө орныг аатай гуралдан гэдэг чинь гарч шүү үзэгчтэй. Гаалтай хулмөр Өвөр Хангай аймгийн Тарагцсан аймгийн алдарт байж Талантай алтан гэрдээ хулмөр айргийн 5 үзэгчтэй 6 дээр Биг хотын бас үрийн одоо ордон бормор одоо ордлаа. За Максрын одон чулууны халтар мөр 7 дор одоо ордлаа. 7 дор одоо ордолсон. За ингээд одоо арын мөрдөд одоо орж иж байна. За 3-аас технасны мөрдөд ордолдсон байлаа. За арын мөрдөд одоо орж иж байна. За арын мөрдүүдийн өнгөн дээр Өвөр Хангай аймгийн зүүн боёлоос 7,000 мянган чулууны одоо өргөн мөр одоо орж иж байгаа харагдаж байна. За ингээд эрхэм хүндэд үзэгч та бүхэндээ бид хурдан шандас технасны мөрдөд уралдааныг хүргэлээ. Өнөөдөр Дөлгөө харих нь Дөлгөө хордоо усайхан нааж байна. Хазар төрүүлсэн бол их мөр төрүүлээ. Тэглээ. Хоёр их мөр дуулаа нэгэн төрүүлээ гэж зоргалчлаа. За аврах хонгор энэ жилээ идэх нь байна. Хонгор мөрний одоо 3 дахь тэмчиг гэдэг чил нэг амнаа наадам зургаалаад аймгийн наадам харгасан. 3 дахь төрүүлээ. За хонгор мөр одоо энэ жил хонгор мөр маань 13 дахь. За хонгор мөр өнөөдөр Дөлгөө хорд уралдаанд ам үзүүлээ. Баяр хүргэе. За баярлалаа. Манай үзэгчдэд өөрийгөө танилцуулаад морины тухай яриа. За би Өвөр Хангай аймгийн зүүн боёлын сум яриад Лавгийн Батэрдний ирсэн байна. За хонгор мөр аймагт 13 гад өчигдөр зургалаад өнөөдөр сайхан дундууран дөрөв дутуугаан гүйцээлээ. Сайхан байна. Ам үзүүлээ. За тэгээд нутгийн олондоо сайхан наад баяр наадам. За наадамч олондоо баяр наадам мэдвшүүлээ да. Хөрмөр өнөөдөр Дөлгөө хорд уралдаандаа сайхан харагдлаа баяр хүргэе. За баярлалаа. За өөрийгөө сайхан танилцуулаад морины тухай. За намайг Өвөр Хангай аймгийн зүүн боёлын сум Хөрөлбаатарын Чимэж Жавхлан гэдэг. Аймгийн алдартай байж Манди төмөр хот ах тэр амираа болтгоо. Миний хөрмөр чинь Хэнтэй аймгийн Баян хоттой сум Амгалангийн мэнд хоёрын онгаа одоо дааган цагт нь бэлгэнд ирчихсэн. Наад мэсгэлээ. Наад үстэй сайхан байна оо баяр наадам сайхан болдог. Дөлгөө харахны наадам маань сайхан өргөн дэлгэр сайхан болдог наадам. Жил болгоо ирж оролддог. За Яндангийн Бацаагны хөрмөр өнөөдөр Дөлгөө харихнаа Дөлгөө хорд 2026 энэ сайхан баяр наадамда хайр за баяр хүргэе. За баярлалаа. За миний Өвөр Хангай аймгийн зүүн боёлын сум яриад Бүсгийн Бадам өргөж ах юм да. Таагч. За. За тэр танаас шин сум өргөж 8 асуу. За өнөөдрийн уралдаан бас шимтэй гэсэн. Оо сайхан болж байна. Наад мэсгэлээ. Оо сайхан. Өөрөө надад оролцож байгаа.
Наадам ч олдоо сайхан ирүүлэг үү те. Тэгээд дөлгөөнийхэндээ сайхан дөлгөөрийн сайхан наадамтай 36 жилийн болж байна тэгээд бүгд дээр сайхан над сарлаж байна да. Өнөөдөр их баярсан гэл наадмын сул мөр сайхан хайрлаа. За баярлаа баяртай. Өнөөдөр дөлгөөн урд наадамда сайхан уул мөртөөгөө ирээд хайргийн тавд хүрдлсэн байгаа баяртай. Энэ баг холоо. Тий баг болно. За одоо машин фан. Энэ манай 10 бус огшилтэй. Миний эцэг нөгөө нацаг дөржингаан болдох юм нөгөө базок болцрох. Тий. Тэгээ энийг ууж урьж байгааг юм уу тий. Энэ жил л хэлж бишж. За эрхэм мөндөд үзэгчид та бүхэндээ өргөн барьж байгаа Уранга аймгийн Зүүн Баялаан сумын нутаг дэвсгэр дээр зохион байгуулагдсан дөлгөөн хурд 2026 за 36 дахь удаагийн баяр наадам за нутгийн хурдыг дэмжих энэ сайхан баяр наадмын хурдан шандас их насны мөрдийн уралдаанд төрүүлж яригдсан мөрдийн бай шагналыг гардуулах үйл ажиллагаа явагдаж байна. За хурдан шандас их насны мөрдийн уралдаанд газар нутгийн олон сайхан хурдууд энэ цаг үед хурдлж олон сайхан амжилтын эзэн болж байгаа аймаг сумын баяр наадамуудад тогтмол айрагдад төрүүлж байгаа ийм мөрдүүдэд ирж уралдлаа. За ингээд төрүүлсэн болон амуу үзүүн турдалсан хайргийн 3 4 5 дот ордсон мөрд болоод 6-аас 10 дот ордсон мөрдүүдийн баяшинлыг баяр наадмыг зохион байгуулагчид болон ивент тэтгэгчдийн төлөөлөлд гардуулан өгч баяр хүргэсэн ба. За төрийн мөрийг өргөмжил медаль мөнгөн шагнал за амуу үзүүн дот мөнгөн медаль мөнгөн шагнал за харин 3 4 5 дот ордсон мөрдийн баяшинлыг за мөн бас медаль өргөмжил мөнгөн шагналаар шагнаж урамшуулсан байгаа гэдэг та бүхэнд дуулгая. За мөн түншлэн хурдан ихний насны мөрдийн уралдаанаас за нутгаас хамгийн өндөр дээд амжилтыг гаргаж уралдсан мөрийг төрийн мөрний бай шагналаар байж шагналыг нь гардуулан өгч баяр хүргэсэн юм аа. Энэ жил дөлгөөн хурд 36 гэдэг энэ сайхан арга хэмжээ өргөн дэлгэр сайхан болж байна. За тэгээд энэ жилийн наадмын арга хэмжээг 32 сайхан залуу зохион байгуулж байгаадас уухаа зүгээс болоод нийт Зүүн Баялаан чадхаан зүгээс та бүхэнд талархаж эрүүлэх сайн сайхан бүгдийг хүсэн өрөөё гэж мэдчилгээ төшөөлье та бүхэнд. За 36 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа дөлгөөн хурд 2026 за нутгийн хурдыг дэмжих баяр наадам бол олон талын оч холбогдолтой зохион байгуулагддаг. За тухайн баяр наадам бол зохион байгуулагдсан цагаас эхлээд нутаг орондоо ус хурд урдан хөлгүүдийг уйж хурдлуулж байгаа уяачтаа за нутгаасаа төрөн гарч байгаа хурд урдан хөлгүүдийг дэмжих тодруулах зорилготойгоор зохион байгуулагдаж ирсэн төвхтэй юм аа. За энэ жутгаараа 3 насны мөрдийн уралдаанд ч гэсэн нутгаасаа төрөн гарсан амжилттай уралдсан мөрдийг тодруулах ийм зорилтын дор баяр наадам маань зохион байгуулагдаж байгаамаа. За баяр наадмын хүрээнд энэхүү баяр наадмыг үзэж сонирхож байгаа за тус багаас төрөн гарсан олон сайхан сайчууд болон за мөн ахмадуудад хүндэтгэл үзүүлэх үйл ажиллагаа зохион байгуулагдсан. За жил болгоны наадмыг бас хадаг дамжуулан зохион байгуулдаг уламжлалтай. За тухайн жилдээ бас хадаг авч уламжлал болгон зохион байгуулагдаж байгаа энэ баяр наадмаа өргөжүүлэн хийж байгаа залуучуудын зүгээс за өнөөдрийн баяр наадмыг үзэж сонирхоор хүрэлцэн ирсэн за 70 наснаас дээш настай ахмадууд хүндэтгэл үзүүлж за тэдэндээ талархал илэргийлж эрүүлэх саруу сайхан бүхнийг өсөн өрөөсөн байгаа. За мөн энэ үеэр бас 65 наснаас дээш насны ахмадуудаа мөн өрж хамтдагж бас гарын бэлэг гардуулж тэднийхэн цаашдын амьдралд нь сайн сайхан урт удаан насыг өсөн өрөөсөн ахмадуудаа хүндэтгэн дээдсэн ахмадуудаа хайр халамжаа түгээсэн ахмадуудаа сайхан урам зориг эсэргээрсэн ийм сайхан үйл ажиллагаа зохион байгуулсан юм аа. За ер нь энэ дөлгөөн хурд баяр наадам болвол жилийн онцлогтой жилийн бас өргөн дэлгэр болж ирсэн төвөгтэй юм. За энэ жил 36 дахь жилдээ зохион байгуулагдаж байна гэдэг бол энэ наадмыг энэ нутгийнхан ямар төвшөнд авч яваа вэ? Энэ олон жил тасралтгүй зохион байгуулахад энэ нутгийн ард иргэд хэрхэн бас өөрсдөө сэтгэл зүрхийг дэвсэж ажиллаж байгаа вэ гэдгийг бас эндээс харж болно. За өнөөдрийн баяр наадмыг тухайн энэ сайхан нутаг орон төрж өсөж олон сайхан ажил амьдралтай явж байгаа 90-93 оны 94 оны хооронд төрж өссөн залуучууд маань зохион байгуулж байгаа гэдгийг бас дахин хэлгээд таатай байна. За ингээд ахмадуудаа хүндэтгэл үзүүлэх үйл ажиллагаа өргөн дэлгүүлүүллээ. За нийтдээ 70 ахмадад хүндэтгэл үзүүлж баяр хүргэж тэдэндээ эрүүлэх сайн сайхан бүхнийг өсөн өрөөс юм аа.
1990 оны цагаан морин жилийн хаврын ихэнх сарын шинийн 3-нд энэхүү морин уралдааныг эхэл зохион байгуулж ирсэн бол өнөөдөр 36 жилийн дараа өнөөдөр энэ гал морь жилийн энэ сайхан зуны адах сарын шинийн нэгэн ийм сайхан бэлгэд тэмдэглэлтэй наадмыг зохион байгуулж байгаа 32 залуучуудаа маш их баярлалаа. Дүлгөөн хурд 2026 36 дахь удаагаан зохион байгуулагдж байгаа нутгийн хурдыг дэмжих энэ сайхан баяр наадамд үеэр хадууны өв соёлтой холбоотой олон үйл ажиллагаанууд зохион байгуулагдсны нэг нь бол одоо бас морьтой сайн гос одоо шалгуулах тэмцээн байлаа. За нутаг орондоо ус малаа маллаж, за нутаг орондоо ус одоо хөдөө аж ахуйн салбарт бас үнэтэй хэм нэмэр хоруулж байгаа хэрхэм сайхан одоо залуучуудынхаа урам зоригийг сэргээх мөн одоо наадамчин олныхон одоо баяр баясгалыг одоо төрүүлэх зорилгоор морьтой сайхан госын одоо тэмцээн зохион байгуулагдаж, за тус одоо тэмцээн уралдаанд одоо бас олон сайхан одоо морьтой госууд маань морьныхон зүс болон за өөрсдийнхөө өмссөн хувцас дээл, за одоо морьны эдлэл хэрэглэл, за мөн одоо малчин хүний хадууч хүний эдлэл хэрэглэл гээд олон сайхан одоо зүйлүүдээр өрсөлдөж наадамчин олноо баясуулан цэнгүүлж оролцсон юм аа. Баяр наадмын мэдээх үү? За баяр наадмын мэндэ. Дүлгөөн хурд 36 жилийн баяр наадам маань сайхан болж өндөрлөж байна. 3 насны морь 64 хүчит өгчүүд барилдаж сайхан зохион байгуулсан. За дараа жилийн баяр наадмыг сайхан зохион байгуулсан. Хатан гардаж авах хүмүүс наашаа манай энэ жилийн баяр наадмыг ихэдхэн зохион байгуулсан. Жилдээ бас сэтгэл санаа нийлсэн олон сайхан залуучууд маань бас хамтарч хийлээ штэ тий. Энэ тал дээр ярив. Тэгээ олон сайхан залуучууд зохион байгуулж 32 залуу зохион байгуулж нутаг орон 6 дугаар багийнхаа хамт олонд ингээд бүхэл бүтэн сайхан гэр баярлуулан зэнгүүлж амжилттай сайн цагаан гэрээ сайхан гардуулж өглөө. Тэгээд нутгийн азон оломоо сайхан тэрийг минь сайхан аваа сайхан цааш нь аваа явах баха гэж бодож байна. За Өрөнгө аймгийн зүүн баялаан сумын Дүлгөөн хурд 2026 за 36 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа энэ сайхан баяр наадмын үеэр өсвөрийн үндэсний өхөн барилдаан бас зохион байгуулагдсан. За өсвөрийн үндэсний өхөн барилдаан мөн 2 насны ангиллаар зохион байгуулагдаж газар нутагтаа олон сайхан одоо өсвөрийн бөхчүүд маань хурд хөөж авхаалцсан байгаа сорин одоо хөрсөлдсөн байгаа. За энэ зөв үед одоо өсвөрийн үндэсний өхөөр одоо хичээлж байгаа болон за сум орон нутагтаа бас сурч хүмүүждэг олон хүүхдүүд энэ сайхан барилдаанд бас оролцож хүч бараа одоо бас авхаалцсан байгаа сорин өрсөлдөж төрөө үзүүр их шивгийн бохчуудын тодруулсан юм аа. За энэ мэтлэнгээр одоо Дүлгөөн хурд 2026 нутгийн хурдыг дэмжих 36 дахь жилдээ зохион байгуулагдж байгаа баяр наадам олон төрлийн уралдаан тэмцээн за үндэсний өв соёл болсон одоо гайхамшиг цах үйл ажиллагаануудаар дүүрэн өрнөсөн юм аа. Тэмцээн эдгэрний хүчнүүд наадам чуулсан дэвжээ. Арааны төхөөрөмж нараар одоо бүгд сайхан хийнээд орж байна. За дөрөвдөө очидоо. За энэхүү эрхэм мөндөд үзэгчтэй Дүлгөөн хурд 2026 баяр наадмын хурдан даах гэдэг иргсэн. За энэ одоо Өөр хангай аймгийн хайрхан тулаанаас болж Баасангийн дэвгэр сайхны хурдан халиун даах одоо өнгөлөд орж байгаа. Сумын алд одоо Төмөр хатрын Саяжир уяа одоо иж хурдтай. За энэ даагуул бол одоо өнөө жил хурдан байгаа. Өөр хангай аймгийн Төрөг сумд бас аймгийн бүсийн уралдаанд аман үзэнд одоо уралдсан даагуул өнөөдрийн баяр наадмын тавсан. За хоёр дээр Өөр хангай аймгийн зүүн баярлалсан байж Дэмбэр самбуугийн баяраагийн зээл дах наатлаар одоо гарч ирсэн харагдаж байна. За мөн одоо цаатлаар 109 дугаартай урдааны замд удаморцсон хөрөн дааг одоо гарч ирсэн. За энэ одоо Өөр хангай аймгийн тархицсан аймгийн алдарш Гамбатын Батхтын одоо хурдан хөрөн дааг одоо цаатлаар гарсан. За өнгөрийн 3 4 даагуудад 5 дааг өнөөдрийн баяр наадмын хурдан даагны уралдааныг бол нэлээд ширүүхэн одоо гарч ирээд хөдөллөө. За хоёр дээр Өөр хангай аймгийн хайрхан тулаасан яаж Эренчин гүндэгийн одоо хурдан дааг одоо тэр хоёр дээр одоо гарч ирсэн харагдаж байна. Аймгийн алдартай яаж Эренчин
гүндэгийн сэлчин намжид одоо уян солигын таар дууж урдаг. Дүлгэн архны тахилга уян наадам төрүүлсэн дага одоо 2 дээр одоо гарч ирсэн харагдаж байна. За 3 дээр Өвөр хангамгийн тарагцмээ уяач Гамбаттын Батхтан одоо хөрөн даг 109 дугаартай. За хурдан дагны уралдааныг Өвөр хангай аймгийн хайрхан дулаансан байж Баасангийн дэлгэр сайхны одоо хурдан халиун даг одоо хөтөлсөн байгаа. За 4 дээр 418 дугаартай Өвөр хангамгийн зүүн баялаг Дэмбэр самбагийн Баярагийн одоо хурдан даг гараад ирсэн бол өнөөдрийн 2 цагийн наадмын хурдан дагны уралдааны 5 дээр 419 дугаартай уралдааны замд одоо морцсон хурдан хөрөн даг одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. 5 дээр 419 дугаартай уралдааны замд одоо гарсан. Даг за энэ одоо Өвөр хангамгийн 39 байж Нацагдэржин Батбаярын даг байна үзэгчтэй аймгийн алдартай Биготын хос 2 одоо яаж болгон тааруулж урд даг. За арын дагнууд одоо нэлээ ширүүх үлдээ одоо орж ирлээ. 112 дугаартай уралдааны замд болсон Өвөр хангамгийн зүүн баялаг зам байж Доржин Осоржингийн одоо уралдаан хар даг энэ дунд одоо уршиж харагдаж байна. За мөн одоо бас 33 дугаартай уралдааны замд одоо морцсон хурдан даг бас нэлээ ширүүх үлдээ гарч ирээд одоо уршиж байгаа чинь үзэгчтэй энэ дундуурхан одоо гарч ирж байна. За мөн одоо энэ 91 дугаартай 91 дугаартай уралдааны замд хардаг. За энэ дагнуудын өнгөн дээр 53 дугаартай уралдааны замд морцсон хурдан даг энэ дагнуудын өнгөн дээр одоо гараад ирсэн. За 91 дугаартай уралдааны замд морцсон хурдан хардаг бол одоо Өвөр хангамгийн зүүн баялаг Дорж цэргийн Баатар цогтын одоо хурдан даг шүү үзэгчтэй. За наадлаар 117 дугаартай уралдааны замд морцсон Өвөр хангай Араваа хэрсэн байж Алтан гэрлийн амар цагны одоо хурдан цоохор дагаа гарч ирсэн байна. Өвөр хангай аймгийн Ардын өвсгөлийн баяр наадамд одоо Баян хотод одоо урдсдаагаар тодорч одоо цоллуулаад байсан цоохор дагаа энэ мөн байна да үзэгчтэй. За цаатлаар нь 009 дугаартай уралдааны замд орсон Хээр даг одоо гарч ирлээ үзэгчтэй. 009 дугаартай уралдааны замд орсон Хээр даг бол Өвөр хангай аймгийн зүүн буюулаас байж Энкваторын Пүрэв Дэмбэрлийн одоо урдан Хээр даг байна. За одоо урагшилнаа. За одоо жоох манай зурлаач урагшлаад өгөөрэй. Эхний нэг 10 даг одоо гарч ирээд хурдан дагны уралдааны хөтөлсөн. За наадлаар 117 дугаартай Өвөр хангай аймгийн 10 байсан байж Алтан гэрлийн амар сайхны одоо урдан цоохор даг одоо уршиж байгаа. Өөр саатаар 112 дугаартай уралдааны замд орсон Өвөр хангай аймгийн зүүн буюулаас Доржин Осоржингийн одоо урдан хар даг одоо уршиж байгаа. 53 дугаартай уралдааны замд орсон Өвөр хангай аймгийн хайрхан дулаансан үеэж Эренчийн гүндийг одоо урдан зээр даг одоо өнөөдөр бай наадмаар хурдан дагны уралдааны үзүүр дээр одоо гараад ирсэн цэврэг дуулмал одоо өвдөж мөн шиг харагдаад байна. За энэ дагнуудын өнгөн дээр 419 дугаартай Өвөр хангай аймгийн тарагч аймгийн алдартай Биготын хос 2 үеч дуулж байгаа 39 байж Нацагдэржин Батбаярын одоо урдан хөрөн даг байна. Энэ жил одоо Сомынхан баяр наадам айр гисэн даг 3 дээр одоо гарч ирсэн байгаа. 3 дээр одоо гарч ирсэн байгаа харагдаж байна. За одоо урагшилнаа. Одоо урагшлын шиг урагшлаад одоо үзүүрийн дагнуудаа бүгдээр одоо харуулна. За 3 дээр 39 Батбаярын одоо хурдан даг. За 53 дугаартай Сартай хөрөн даг одоо Өвөр хангай аймгийн хайрхан дулаансан Сумын алдартай Эренчин гүндгийн одоо хурдан зээр дагаамаа. За одоо урагшилнаа. Урагшлаад одоо өнөөдрийн одоо Дүлгэн хурд 2027 26 баяр наадмын хурдан дагны уралдааныг хөтөлж урдж байгаа 2 даг яг одоо манай зурлаач бид одоо харуулахаар одоо урагшилж байгааг одоо үзэгчтэй харж байна. За цаатлаар 118 дугаартай уралдааны замд одоо мордсон Өвөр хангай аймгийн хайрхан дулаансан байж Баасангийн дэлгэр сайхны одоо урдан халиун дог шүү үзэгчтэй Сумын алдартай Төмөр хотын Санчир одоо уяа солигон Санчир уяа солигон таарах хойч уулздаг. Энэ жил их хурдан байгаа даа аймгийн хүмүүсийн уралдаанд амын үзүүнд урдсан. За энэ одоо хавар зуны наадмууд бас олон удаа хайр төрөө хөтөж байгаа. Ийм одоо урдан дагууд өнөөдрийн баяр наадмын хурдан дагны уралдааныг одоо хөтөлсөн гэдэг арын дагнуудаас нэлээд сэргэн болсон одоо өгч байгаа үзэгчтэй. За наадлаар нь 418 дугаартай уралдааны замд одоо мордсон Өвөр хангай аймгийн зүүн баялаас мөн байж Дэмбэр самбуугийн Баярагийн одоо урдан Сартай зээрдэг одоо гараад ирсэн одоо өгч байгаа. Шинэ Баатар гэдэг хөвгүүд унтсан зүүн баялаас мөн яач Дэмбэр самбуугийн Баярагийн одоо урдан Сартай хөрөн даг юм аа. За ингээд энэ 2 даг Өвөр хангай аймгийн хайрхан дууч Баасангийн дэлгэр сайхны халиун даг Өвөр хангай аймгийн зүүн баялаас мөн байж Дэмбэр самбуугийн Баярагийн одоо Сартай зээрдэг гэсэн 2 даг Дүлгэн хурд 2026 баяр наадмын хурдан дагны уралдааныг хөтлөөд арын дагнуудаас нэлээд сэргэн болоод хөтлөөд одоо урагшлаа үзэгчтэй. За арын дагнууд одоо орж ирнэ. 53 дугаартай 053 төрөө Эренчин гүндгийн одоо хурдан дагуулсан. Дахиад энэ 53 дугаар Сартай зээр даг одоо ороод ирсэн юм шиг харагдаад байх юм. За 53 дугаартай. За энэ хэний Сартай хөрөн даг байна үзэгч. Өвөр хангай аймгийн тарагцсан байж Галуудрахын Батцэнгэлийн Сартай хөрөн даг шүү. Сартай хөрөн даг одоо Өвөр хангай аймгийн тарагцсан байж Галуудрахын Батцэнгэлийн Сартай хөрөн даг шүү үзэгчтэй. Сартай хөрөн даг. Энэ 112 дугаартай Доржин Осоржиг Өвөр хангай аймгийн зүүн баялаас мэдэн Доржин Осоржингийн одоо хурдан хардаг шүү үзэгчтэй. Доржин Осоржингийн одоо хурдан хардаг төрүүл одоо өнгөн дээр одоо уршиж байсан 412 дугаартай уралдаанд тэнцэн Өвөр хангай аймгийн зүүн баялаас мэдэн Доржин Осоржингийн хардаг мөн байна үзэгчтэй. Төрүүний өнгөн дээр одоо орж ирсэн. За түүний урд дээр Өвөр хангай аймгийн тарагцсан аймгийн алдартай Биготын хосоор хөөж урдуулж байгаа Өвөр хангай аймгийн 39 байж Нацагдэржин Батбаярын хурдан
хар дагаа үзэгчтэй хүрэн дагаа үзэгчтэй. За ингээд эхний хоёр дагуу бол одоо өнгөлөөд явсан байгаа. За одоо үзрэг хоёр дагуу одоо зүтгээ халиун дагуу одоо энэ жил аяахан аргагүй одоо хурдан байгаа даг. За цаад наадлын одоо хоёр дээр үж өөрийн гамгийн зүүн бойлоос юмш Дэмбэр самбуугийн баярагийн сартай зэр даг. Бас л одоо хурдан даг юм байна да үзэгчтэй. Халиун дагтод одоо хараа бараандаад одоо сайхан уралдаж байна. Ард дээр нэг самбаагийн дэрлээд одоо хүүгд гаргаж ирээд одоо дарцсан байгаа. За энэ хоёр дагны хооронд одоо гоё сайхан уралдаан болно доо. За халиун даг бол одоо толгой дэшээ. За сартай өрн дагийг Өвөр хангамгийн зүүн бойлоос Дэмбэр самбуугийн сартай өрн дагийг хөдлөгсөн халиун даган дээрээс хоёр дагны хооронд нэг халуухан уралдаан болж байна доо үзэгчтэй. Дөлгөөн хурд 2026 36 хурдаа зохион байгуулж байгаа. Энэ баяр цэнгэл наадмын хурдан дагны уралдаан бол үнэхээр үзүүштэй ганган шууган сайхан болж байна. Ард дээр хоёр ус дааг усаа сайхан уралдааныг удаа гаргаж байгаа. За Өвөр хангамгийн хайрхан дулаас минь уяач Баасангийн дэлгэр сайхан халиун дагууд одоо тавьж өгөх байна. За ингээд Өвөр хангамгийн хайрхан дулаас маш Баасангийн дэлгэр сайхан одоо халиун даг хөдөлсөн үеэрээ Өвөр хангамгийн зүүн баярлаас минь уяач Дэмбэр самбуугийн баярыг одоо хүрэн даг. За хүрэн даг бол сартай хүрэн даг бол за халиун дагтай хамт явъя. За ингээд халиун даг бол одоо өнөөдөр бол аргагүй одоо хурдан байгаа. Энэ жил одоо төргөн шуурхай байгаа гэдгээ харуулж өнөөдрийн баяр наадам төвөггүй төрүүлгэн одоо ойлгомжтой болж байгаа шүү гэн. За суул дагыг одоо дагаа явчихгүй бол за суул даг бол энэ Өвөр хангамгийн 10 хэрсэн байж хастагийн халгаалсууд зээл хадсан дагтаа тун адилхан даг одоо өнөөдрийн баяр наадам хурдан дагны уралдааны одоо үзүүрлөө одоо хөөхөдгөө одоо ороод ирдээ. Аргагүй одоо адуу гэдэг, морь гэдэг, баг ч гэсэн дааг ч гэсэн одоо ингээд хаана очихоо мэддэг, яаж хурдалгаа мэддэг. Араас одоо ингэ зүтгэсээр байгаа. Өнөөдрийн баяр наадамд одоо энэ хөөхөдгөө зээл хадсан даг төрүүлж байна шүү үзэгчтэй. Зээл хадсан даг хөөхөдгөө төрүүлээ. Өвөр хангамгийн 10 хэрсэн байж хастагийн зээл хадсан даг байгаа. За наатаа Өвөр хангамгийн хайрхан дулаан сумын яаш Баасангийн дэлгэр сайхны одоо хурдан даг одоо сумын алдартай Төмөр Баатарын санчир одоо уяасаа таарал уушрлуулдаг. За амуу хүзүүн дээр Өвөр хангамгийн зүүн баярлан сумын байж Дэмбэр самбуугийн баярагийн сартай зэр даг амуу үзүүд одоо ордож байна. За сартай зэр даг бас сайхан уралдааныг одоо гаргалаа. 418 дугаар уралдааны замд орсон юм байна. Дэмбэр самбуугийн баярыг одоо хурдан даг, Дэмбэр самбуугийн баярыг хурдан даг Өвөр хангамгийн зүүн баярлан сумын. За 3 дээр 4 дээр ямар даг одоо оржгийг бүгдээрээ харъя. За 2 даг одоо орж иж байгаа. За цаадын хүрэн дагуу хар дагуу. За ямар ч юм Өвөр хангамгийн Тарагцсан аймаг алдартай би хотын гос өрөө үржүүлж байгаа Насагдэрчин Батбаяр одоо хүрэн даг одоо орж ирлээ. Өвөр хангамгийн зүүн баярлаас маш Доржи Осоржингийн одоо хурдан хар даг одоо 3 4-өөр одоо орж иж байгаа харагдаж байна. За 5 дээр араас зүтгээд 03 дугаартаа хурдан даг бол орж иж байна үзэгчтэй. 03 дугаартай зээл талцсан даг Өвөр хангамгийн Тарагцсан маш төр тогтгийн одоо хурдан даг Самдан цоодлын Мөнхбаатар алдарт уяасгалын таарал уужруулдаг даг 5 дээр одоо орж иж байна. За 909 дугаартаа уралдааны замд одоо морцсон хээр даг 6 дээр одоо хурдаллаа. Төрөө ус өнгөн дээр нэлээд урсан. Энэ одоо Өвөр хангамгийн зүүн баярлаас маш Инкатрийн Пүрэв Тэмбэрлэлийн одоо хурдан даг байна. За Инкатрийн Пүрэв Тэмбэрлэлийн одоо хурдан даг байна. За түүний ард дээр 53 дугаартаа уралдааны замд одоо морцсон. Өвөр хангамгийн Тарагцсан маш Галуудархан Батсан гэлээ одоо хурдан сартай зэр даг орж иж байгаа шүү байна. За 78 дугаартаа уралдааны замд одоо морцсон хурдан даг 6-7-8-ийн бөөрөн дээр одоо хурдулж байна. За энэ одоо Өвөр хангамгийн Тарагцсан мөгөөж Оюунагийн одоо хурдан цавдар даг байна. За энэ 117 дугаартаа уралдааны замд одоо морцсон Өвөр хангамгийн 12 хэр сумын уяач Алтан гэрлийн амар сайхны цонхор даг одоо орж иж байна. За 390 хэд дугаартаа одоо Өвөр хангамгийн Тарагцсан байж Нямдоржоо Батэрдны одоо хурдан хол алаг даг одоо орж иж байна. Энэ сайхан дэлгэр сайхан баяр наадам хурдан даагны уралдааныг одоо хөргөж байна. За 91 дугаартаа уралдааны замд одоо морц Өвөр хангамгийн зүүн баярлал Доржин Баатартай хардаг энд одоо орж иж байна. За ингээд арын даг нь одоо орж ирлээ үзэгч. За дааг сайхан төрүүлэгтэй баярлалаа. За баярлалаа. За намайг Өвөр хангамгийн хайрхан талаас юмараад Төмөр Баатарын санчирыг залуу нөө. Миний халиун даг Өвөр хангамгийн хайрхан талааны Баасангийн дэлгэр сайхан гэж ахын даг юм уу? Юу ясалганд харах. Энэ жил хурдан байгаа даа тийм. Энэ жил бас морцсон болгондоо төрүүлж байгаа. Баг наадам уран баг наадам төрүүлсэн. 2 аймгийн өмчтэй харигдсан даг нөө. Ховь Сүмбэр аймгийн Сүмбэр сумын Базар садын Нүмэн Жаргал гэж ахын унган даг байгаа. Тэр ийм сайхан хурдан даг өгсөн. Түмэн Жаргалтай баяр үгүй. Нийт энэ дэлгүүр хайрханы хурд баяр наадам зохион байгуулж байгаа. Энэ сайхан хүмүүстэй бүгд баяр наадам мэдчихүүлээ да. За сайхан наацгаж гинөө. За өөрийгөө сайхан танилцуулаад дагнахаа тухай ярил тийм. За би Өвөр хангамгийн зүүн баярлан сумын дэвшил энэ дөлгөн хайрхны энэ нутгийн хүн байна. Намайг Дэмбэр самбуугийн баяраа гэдэг. Тэгээ манай энэ даагуулхтаа зэрэг Инг Жаргалын Батэрд нэгээд манай найзын даагуугийн өнөөдөр сайхан сайхан амуу зүтлээ. За ингээд энэ төрөлцсөн ирсэн наадамч бүхэнд өнөөдөр сайхан наадж байна.
сайхан авчиргаарай. Та хүнд ажлын өндөр амжилт. Даг сайхан харагдлаа баяр хүргэе. За баярлалаа. За дагны хандах хүргэе. За энэ даг манай өөр юм даг манай хараа зам нийтлэх ба. Эдэг тахил байна. Одоо нэг 4 дэх тахгүй галч. Сумандаа харагдал. Тэр багц надад хоёр харагдсан. За. За сартаа хүргэе. Даг сайхан харагдлаа баяр хүргэе. За баярлалаа. Хөрөн аймгийн Тарагчмын аймгийн алдарт байж Самжуудлын Мөнхбатын явсан даг байгаамаа. Хөрөн аймгийн Тарагчмын сумын алдарт байж төр тогтхын онгийн даг байна. За сайхан. За. За энэхүү эрхэм мөндөд үзэгчтэй бидүүдийн зүгээс та бүхэндээ хүргэж байгаа. За Өвөрхангай аймгийн Зүүн Баялаан сумын нутаг зохион байгуулагдсан Дүлгөөн хурд 2026. За нутгийн хурдыг одоо дэмжих 36 дахь баяр наадмын хурдан шанц даагны уралдаанд төрүүлж яригдсан даагнуудын байр шагналыг одоо гардуулан өгч баяр хүргэж байна. За ингээд одоо баяр наадмыг зохион байгуулагчид болон за баяр наадмыг ивент итгэгчдийн зүгээс хурдан шанц даагны уралдаанд төрүүлж яригдсан төмөнхүүдийн шагналыг одоо гардуулан өгч баяр хүргэж байна. За түүнчлэн одоо Зүүн Баялаан сумаасаа хамгийн өндөр дээр одоо хурдалсан хурдан даагны эзэн болоод дааганд за төрөө мөрний одоо байр шагналыг бас гардуулан өгч нутгийн одоо хурдаа дэмжиж одоо бас оролцсон байгаа гэдэг хэлье. За ингээ хурдан шанц даагны уралдааны байр шагналыг гардуулан өгч баяр хүргэлээ. Өнөөдөр Дүлгөөн хурд 2026 наадмыг та бүхэн манаас өргөн дэлгэр сайхан зохион байгууллаа. Тэгээд баяр наадам сэтгэлээ. За баяр наадам сайхан болж байна. Тэгээ миний үе манай үеийн нэгэн үеийн залуучууд 32 залуучууд зохион байгуулж сайхан болж өндөрлөө. Тэгээд нутгийн олон хүрэлцэн ирсэн нутгийн зам олондоо бүгдэнд нь баярлалаа. За Өвөрхангай аймгийн Зүүн Баялаан сумын Дүлгөөн хурд 2026 за 36 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа энэ сайхан баяр наадмын үндэсний өвхөн барилдаан бас зохион байгуулагдсан байгаа. За үндэсний өвхөн барилдаанд бас солдоо цолгоо бөхчүүд гээд бас олон газрын олон өчнүүд одоо зодглон барилдсан эхнээс энтийн зүг хөрсөлдөөнтэй олон сайхан барилдаануудаар дүүрэн одоо хөрөнсөн юм аа. За ингээд одоо Дүлгөөн хурд 2026 нутгийн одоо хурдыг дэмжих энэ сайхан баяр наадам үндэсний өвхөн барилдаа эхнээс энтийн зүгхэн орлон барилдаанууд өрнөмж за нутгийн одоо хүчтэнгүүд за тэгээд одоо сумын заанууд аймгийн золдонгууд бас бүрэн дүрэн одоо сайхан орж одоо өрсөлдсөн байгаа. За энэ цаг үед одоо бас бэлтгэл сургуультаа базааж олон сайхан амжилтын эзэн болсон олон одоо хүчтэнгүүд зодглон барилдсанаас за Өвөрхангай аймгийн Үлзий цэм яриата сумын зан Улаанбанд одоо төрүүлсэн бол за Өвөрхангай аймгийн Арвай хэрсэм яриа сумын зан Ган толгой зүйрлэж Өвөрхангай аймгийн Сан цэм яриат сумын зан Насан буян за Өвөрхангай аймгийн 9 зүүрсэн яриад сумын зан Баяр мөнх одогноор одоо их шүүхт одоо шалгарсан амжилтыг үзүүлсэн байгаа. За ингээд одоо баяр наадмыг зохион байгуулагчид ивент итгэгчдийн зүгээс за үндэсний өвхөн барилдаанд төрүүлж үзүүрлэж их шүүхт одоо шалгарсан бөхчүүдийн баяр шагналыг гардуулан өгч баяр хүргэсэн юм аа. Насара өвдөн дэдэлсэн дэвчээ үзүүр төрөд барилсан хүүгээ тоосоо За энэхүү эрхэм мөндөд үзэгчид та бүхэндээ бид өхөн энэ удаагийн баяр наадмын нэвтрүүлгээрээ Өвөрхангай аймгийн Зүүн Баялаан сумын нутаг дэвсгэр дээр зохион байгуулагдсан Дүлгөөн хурд 36 дахь удаагийн баяр наадам болоод за нутгийн хурдыг дэмжих энэхүү сайхан баяр наадмаас бэлтгэсэн нэвтрүүлгийг үзэгч та бүхэндээ өргөн барьлаа. За энэ сайхан баяр наадмаас нэвтрүүлгийг бэлтгэхэд бид хүнтэй хамтран ажилласан за Дүлгөөн хурд 2026 нутгийн хурдыг дэмжих баяр наадмыг зохион байгуулагч нартан талархал илэрхийлж та бүхэндээ эрүүлэх саруу сайхан бүхнийг хүсье өрөөё. За ингээд дараагийн нэвтрүүлгээр уулзлаа. Түр баяртай үзэгчтэй.